Чи 16 та одоогийнх дээр заяа. Би 16 таа за. Эсвэл бол ингээд нэг ангид сур дахиж чи тэр найзлахсан гэж бодож байна уу чи? Та найз чи нэг амар гимгүү царайтай мөртлөө чат нь үнэхээр амар тий. Хей, битээ нэг оруулаарай. Надад хүмүүс чадлахаа биччихвээ. I wake up in the morning with a smile on my face, feeling thankful for the love and the happiness we chase. Sun is shining brightly, sky so blue and clear. With every breath I take, I'm grateful you are near. Санаа их намгийч байна. Бид хоёр ихчдөөсэй. Очиж хатлаа бичлээ. Хүүшээ. Миний үнцэг энэлтэй байдаг шүү дээ. Хойло барьж болох. Миний гадна дээ. Тэгээд хин энэл авах юм. Би авч байгаа. За, өнөөдрийн нэвтрүүлэгт маань гэж. Тэгээд бид энэ подкастыг хийнгээд амар удаан яриад. Гэтэ ингээд би нөгөө төрөөд гэхнээ амар өсвөр насны. Энэ танай анхаа мангах үзэх болов. Өчигөл хаа их нэмгийч байна шүү дээ. Төгсөл. Ер нь бол энэ бичлэгийг хийх гэж бол 2 жилийн өмнө сэтэжсэн. 2 жилийн өмнө нэг бичлэг хийсэн санаж байна уу чи? Манай гэрт аа? Санаж байна. Юу ярьсан санаж байна уу? Намайг амар чихнээс яг 30 настай гэж хараад байгаа ч юм шиг те. Эсвэл Facebook, эсвэл Instagram та тавьчихсан хамгийн тэнэг пост. Чи одоо мэдчихээ асууж байгаа байх тий. Үгүй. Банташтай зураг. What? Тэр зураг хийсэн мүү? Тэгээ шууд дуусгасан гэсэн. Старинд оруулсан уу? Тий. Харин тэ бичсэн санахгүй бас. Тэгээд хүү чиний ажиллаагүй шүү дээ. Байна уу? Чи асаагаагүй шүү дээ, бро. Ингээ зүгээр ах юм. За сайхан ажлагч хэрэг ирлээ. 2 жил өмнөхөөс өөрчлөгдсөн гэж бодож байна уу? Амар цайлгал. Ерөөхдөө ингээ дүүтэйгээ гоё чөлөөтэй юм яриад ингээд нэг подкаст хий гэж бодсон. Тэгээд чи нөгөө нэг рeel явуулж дарамтлалт гişгэ байж чадах уу? Эсвэл хоёлаа зүгээр ингээ эхлэн гэж хичээд гэрлээ унтраагаа тэгээ зүгээр өөдөөдөөс хараад юм ярих уу? Ярина. Хөрхөн болохоор стрестэй. Хараас тэр хэсгийг кат хиймээ гэдэг. Ер нь би ингээ чаана ингээ бичлэгүүдээ чи ингээ оруулж чаар чамд ямар байдаг вэ? Би үздэг шүү дээ. Үздэг шүү дээ. За. Чи тэ ямар ч бичлэг үздэг юм бэ? Чи яаж нам subscribe хийсэн үү? Хийсэн баха. Come on bro. Тэ би сэтгэлээр бол таныг subscribe хийдэг. Ягаад ингээд ханаа төрцөн, дөнгөж төрцөн тэгээд ингээ ерөөс яг гоё тийм гоё good timing нь ерөөс олдохгүй яж агаад өнөөдөр ингээ яах харахгүй бичиж чинь яагаад гэх юм бол минь 2 хоногийн дараа явлаа. 3 хоногийн дараа. Тэгээ бид нарт цаг байхгүй учраас ямар ч гэсэн ингээд ханааттай жоохон гуйшаа байгаа ч гэсэн ойлгоод сонсхийг хичээгээрэй. Өмнөхөөс тэгэж хийсэн юм. Та яг явах гээд. Тийм яарад тэ яг нүүх гэж мөөх гэл яг тэр тасар дундаа хийжсэн. Одоо яг явах гэж байгаа сэтгэл юм байна. Хөө. За. Би танай ихнээс айд юм байна шүү дээ. Би ч ястаа ихнээс. Окей, хаа. Чи ямар үед орох вэ? Жензи зихгүй те? Орно штэ, бро. Тийм үү? Оо ямар азгүй. Яасан? Та альфа гэж бодсон. Үгүй штэ. Алаас тийм амар зөрүүтэй биш штэ. Тийш тийм. Тэр яг 16 насны зөрүүтэй. Чи яг ирмүний битэр шиг гэсэн боддоо. Нэг л өдөр чи ирмүнийтэй ингээ яриа сууныг боддоо. Та босгүй. Ирдэг өөр. За, одоо яг ингээ 2 хоногийн дараа явах чинь штэ. Сэтгэлээ өрөө. Явах санах уу? Нэзэлтэйгээ алцахгүй яана. Ооч. Гоё яана. Зайлаа. Энд манай гэртээ дэх хөөхтлөө биш байна. Австралид ингээд юу н хай скул сурахад юу н яг ямар хбайсан. Одоо ирээд хэдэн сар болоо буцаж байгаа лээ. Юу н яга буцаж байгаа лээ нэнд үү? Үнэ хэлэх юм уу гэж. Үнэ хэлэх юм уу хөлөөрх юм. За үнэ алин чинь. За үнэ хэл. Юу үнэ хэлэх юм. За. Юу н яг хүмүүсээс гайхчихж магадгүй дүүн ягаад одоо буцаж байгаа юм бол гэдэг сайхан л дүү ирэв гэдэг блог оруулсан. Одоо дүү яв гэж оруулах нь шүү дээ. Яг энд ингээд би ингээд жишээлбэл сургуулаа төгсчөнгүүт миний өөрийн төрсөн хүүхдүүд болохоор сургуульд нь 485 гэдэг визтэй авах чинь нөгөө сурах байхгүй юу. Тэнгүүд номин яг миний хүүхд учраас тэгж авахгүй тустаа өөрөө визтэй тустаа нэг бие таасан хүн гэж явж байгаа. Би зүгээр харгалзагч нь гэж явдаг. Тэнгүүд яхаа энэ ахлах сургууль чинь улсын сургууль ойролцоогоор нэг 17,000 гэдэг чинь 30 эдэн сая 30 бараг 40 сая шахав төгрөгтэй бусад зардал нь орохгүйгээр штэ зөвхөн сургалтын төлбөр энэ тренингээ бодоод үзэхэд
high school гэж амар чухал цаг хугацаа. Тэнгүүт одоо 11 12-ыг амар чухал анги тэгээд харангуут энтхий систем надад айгу удаан юм шиг бас санагдсан. Тэгээд энтхийнхаа хүүхдүүдтэй адилхан ч юм уу эсвэл миний визэнд ор байсан бол үргэлжлээд амар зардал багтаагаар энтхийг сургуульд ороод ч юм уу өөр англитэй орнууд руу ч юм уу тийм тэтгэлэг хайгаад явах ч юм уу тиймэрхүү боломжууд байсан бол энд болохоор яг тэр төлж байгаа хэмжээний тийм одоо үнц нь бас байхгүй ч гэх нь хаашаа ерөөхдөө ер нь бол гоё л байсан багтаа ингээ харахад байгаа гоё ч гэсэн яг ингээ чухал одоо мэрэгчлээ сонгоо цаашдаа ингээ карьераа сонгоо явах гэж байгаа хүний хувьд болохоор зэрэг гаргаж байгаа зардлаа Монголд гаргавал илүү хэмээг Монголоос тий одоо энд гаргаж байгаа зардлаа бол юу гэж төсөөлүүлж хэлэх юм да Монголын EB-с 20 саяар төгрөгөөр сураад яг ингээ байжснаас зүгээр одоо гадагшаа явуулсан дээр гэж бодсон шүү дээ яг тэрэндээ адилхан энд ингээ 30 сая төгрөг төлжснээс Монголд очиод тэр мөнгөөрөө илүү тэтгэлэгтэй ирэх ч юм уу тиймэрхүү боломжтой юм болов уу гэж бодсны үндснээрээс тэ одоо гэр бүлээрээ ярилцж агаад яварцсан буцаа сургуульд орж байгаа. Сэтгэл ямар байна? Гоё наа. Энд юу тэгээ ахлах сургуулийн дээр сурахад юу ямар байсан? Яг юу нь гойсон? Амар амархан байсан шүү дээ. Харин ингэж байгаа байхгүй юу? Юу н амар амархал ах шиг байсан тий. Тийм. Би барыг энэ сурсан. Нөгөө ихэнх хичээлүүдээ компьютер дээр ингэ зүгээр шийгээл. Тэгээ нөгөө нэг юм нөгөө шитийг гаргаад өгчдөг. Яг юм гоё юм нь юу байсан? Гоё юм байгаагүй юу? Гоё мөн үү? Монголчин нэг өдөр чинь 10 хэдэн хичээл ордог үстэй нэг өдөр. Худлаараад гарч. За барыг тийм шүү. Барыг дугуулan өдрийн 6 цагийн максимум хичээл гэж байгаа шүү дээ. 1-р цаг 2-р цаг 6 хүртэл явдаг шүү дээ. Тэгэхээр чин дорой максимум 6. Тэгвэл хоолны цагтайгаа нийлээд 10 юм уу? Хоолны цаг чаар хичээл юу? За барыг нэрээ хөө. Нэг тиймэрхүү л ордог үст хичээл. Тэгээд одоо л энд ирсэн чинь 5 хичээл ороод. Тэгэл хоолны цаг нь эхлээд 30 минут гэснээр 2 хичээл орсноо 40 минут. Тэгэл амар саргаал ирдэг гэсэн. Хоол үзэргэл. Юу хаана? Энд үү? Сургууль дээр тий. Харин тийм. Тэгэл би ингээл харахаар нэг амар хичээл хийсэн юм байхгүй тий. Тэгээ ингээд багш нартай нь уулзаад за ямар байгаа юм бол эдрэгээс ингээ улиралдтан багш нар нь уулздаг юм байлээ. Тэгээд багш нартай нь уулзахаар тэгэл бүх багш нар нь айгуу сайн байгаа. Ангитай юу хамгийн гайгүй. Нилээ олон гадаад бас юутай тий. Сурагчтай тий. Хятад Вьетнам сурагчид бас байдаг. Тэнгүүт тэд нартайгаа харьцуулахад айгу англи сайтай ерөөхдөө дайгуу ер нь айгу сайн л гэдэг үнэлгээнүүд дандаа яриадсан. Тэгээ би what сайн байх боломжгүй дээ. Миний урд хичээлж харагддаг юм да. Тэгэхээр яг нэг ер нь амар шахтгүй юм шиг байгаа юм. Энд болохоор ээж аав нар ахлах ангитай ороод амар хүндэрдэг гэдээс яг 10 дугаар анги нь болоос нэг тийм хэцүү чанд санагдаг баха тий. Амар арга юм шүү дээ. So easy. Тийм үү? Ийм л юм яриад байгаа юм да. Хятад чинь тэр биологи тэр ингээ нэг эвгүй дөгөөдөд штэ. Тэгээд яг өөрсдийн тийм үгтэй мэлэн штэ. Хятад Вьетнам гэдэг чинь. Тэгээд монголчин болохоор яг нэг Оросоор явчихдаг юм шиг. Тэрэндээ холоосах. Тэгэл нэг жоохон Америк руу төхөөлөл хэлж байгаа гэдэг болцсон гэж. Equivalent balance энэ төр гэлээ. Тий. Зүг. Яг ингээд зүгээр яг ингээд бусад бүх асуудлуудыг зүгээр ингээд хааш нь ингээд зүгээр оролцуулахгүйгээр яг аль нэгэнд нь сур гэвэл алийг сонгох юм. Монголтаа сурнах. Би яг нэг амар сайн найзуудтай олог болохоор яхав тийм тэр талаасаа тий. Хүмүүс амар их асуудаг нь дүүгээ авчрах гэсэн ингээд сэтгэл санаагаар унжино гэл яхаа маад бол харьцангуй гайгүй ягаад гэх юм бол би тэд чинь бас өмнө нь амьдарч ийсэн болохоор тий. Нэг амар тийм гинт нэг танихгүй нагдагч тэр эрэг хүн болохоор бас ерөөхдөө юу дайггүй л байсан баг. Гэхдээ Монголоос амар өгүүлээд байгаа юм найзууд нь байсан юм уу гэж харсан шүү дээ тийм үү. Над руу бас зөв бичээд идсэн юм. Юу гэж хүмүүс Австрали явахсан юм аа. High school нь ямар байдаг вэ гэж хариулсан юм уу? Гүү нөө. NGL гээд тавьчихдаг байхгүй нэг хин асуусан яадаг уу? Тий. Тэгээд надад яг тэгсэн чинь ингээд над руу амар мэрээс ахгүй гэсэн чинь би тэгж байгаа маа хитэн сургуулийн хід байдаг вэ? Нэр заа энэ ч хариулчих болдгоо юм уу? Гүй би тийм дандаа ийм таны хүмүүс чинь над руу орж ирээд байгаа хгүй. Тэгвэл би өөрөө хүмүүс чинь тиймэрхүү юм бичмээргүй л шүү дээ. Хүүсүү юм. Юу? Манай найзууд ингээд үтсэн чи тэт байдаг шүү. Энд ийм байна уу, тийм байна гэж гарч ирээ. Тэгэхээр 20 нас ч одоо 20 настай хөвшин гэж хэлэх гээд байгаа юу? Гүү. Зүгээр тийм байдаг гэж нэг инфлюенсерийн бичгээр чамд амар хөвшин санагдаад байгаа юм уу тий? Зарим нь бол хэлсэн шүү дээ би. Австрали
сургууль ямар ихээр гоё. Ийм л байна. Чи тэгээ бодолтой чиний насан дээр би одоо ингээд номинг би ингээд сургангууд ингээд амар их мэдээлэл хангадаг байхгүй ингээд энд ийм байна гэд. Тэнгүүт ийм мэдээлэл байхгүй байгаа хүмүүс чинь тэгэл энэ охин ингээд явцсан байна. Ингээд сурал яад юм бол гэж асуух гэсэн чинь чи өдөөс нь инкер чинь. За би арай сайд байгаа сте. За би одоо бүгдэнд нь хариулна. За окей. Чи бол яг 16 настай яаж харагдахаа гэдэг вэ гэдэг амар чухалчилдаг нас байгаа болохоор харж гинөө ингээд дүүтэйгээ нийлээ тим юм хийгэрэг манай дүү ийм хэлдэг байхгүй ямар энэ хэр гоё. Хичээлэн зүгээр өгөр даажгүй. Нөө нэг Gen-Z эдиторээр юм авлуулсан ч гэж гэдэг шиг яг тийм болдог байхгүй. Тэг яг энэ ингэдэм байл юм лээ гэж юу ч мэдрэг юм уу? Юу гэдэг юм гоё деталь мэдээлэл алгаж байгаа. Номын санд гоёсан. За. Яагаад? Амар олон гоё номтой. Гоёс. За өөрөө багш нар нь гоёс. Нэг сургуулийн нэг тийм амар тийм дээр үе стилтэй. Тийм амар дээр үе. Би тийм нэг амар тийм маань сургуулиас бараг тийм бараг давцсан мөцөн. Лаг тийм амар байх гэсэн. Нэг төрсгөө жаалын өдрийн тэмдэглэлөө. Нэг тэрний яг сургуулиуд штэ гаднахаа яг тийм тоосхон. Тийм нэг Хогвартс эхлээд штэ. Ер нь энд бүх бараг сургуулиуд нь амар тийм баха. Эвэлийн сургуулиуд мургуулж гэсэн нэг тийм амар Европ загварын байшингуудтай тий. Тиймэрхүү. Формулс гоё тий. Өөр юм гайсан. Тэг сургуулийн хоол интернет гоё биш тий. Шинэ Монгол интернет хоол амар гоё тий. Шинэ Монгол. Нэгээр юм гоё. Чи ком болон дургүй юу? Ком гоё штт. Амар угаасаа нөгөө амар өлсөд идэхгүй юу? За. Өглөө хоол идэж явдаг. Тэг амар өлсөд ангууд аргагүй ирэхэнтэй угаасаа ком хоол иддэг байхгүй. Тэгэхээр гоё л байгаа тий. Гэтэ ком хоолоо хэд болсон гэлээ? 11 болсон гэсэн сая. 800 төгрөг хатан сурч илээ шүү дээ. Би 5000 хатан орчихлоо шүү дээ. Тийм үү? 6 дахь анги 5000 гэсэн. 8 сарын 30 хэдэн 31-нд явж байгаа тий. 30-нд яваад шууд 9 сарын 1-нд хичээлдээ орж байгаа. Тэгээд хамт нөгөө нэг явуулах хүн хайсараагаа олдохгүй сайраагаа бүр туулгацсан. Тэгтээс анидаа хөөрхөн дүндээ тусалсан тий. Түг хачир 2 удаа аврагцсан төрөхт 2 төрөхтэй байгаа. Ямар аврагч. Наа? Тэгэл чамаг байгаа болохоор чинь тэгэл ядаж чи өглөөд дөө мөөгөө аваад тэрүүгээр яриад байгаа юм. өглөөдөө дөө мөөгөө аваад Төрөхт нь ялаа гэж бодлоо. Эсвэл төрөхт нь амарс штэ санаж байна. хизээ. Ивэл төрөхөд гэртээ ганцаараа тог тасраад. Тийм мэдгүй чамаг ямар ч бодох сөхөөгөөс болохоор. Би намайг гэрт төрөгчээд тэгсэн чинь аав ичин төрж ийн гээд. Тэгээд тэм үү гээд. Тэгээд би гэртээ ижсэн чинь энд амар оройсч тог тасар штэ. Тэг би ингээ бараг 12 хүртэл ингээ гэртээ ингээ Тийм үү даа. Тэр үедээ хамт амьдэрдэг байсан шүү дээ. Окей. Харин тэгээ надаа нэлийн тусаалаа дүүгнэрээ хараад тэгж байж байгаа яг ингээд яг 9 сарын 1-ийнхээ өмнө ингээд буцаад явж байгаа. Тэгэнгүүтээ очингуудаа нөгөө торгой хэл гэдэг юмдаа явна шүү дээ. Хэдийн сургуулах торгой хэл гээд хил дээр очиод хүүхдүүд нь 7 хоног шахав хэл мандаг тий. Дорногой руу явдаг цэрэг мэрэг. Шинэ Монголын тэр хөтөлбөр нь амар гоё. Би болохоор нөгөө нэг 13 шинэ Монгол дээр явжсан. Маанд болохоор Ярамгийнхт нь явдаг. Харма Фужи дээр нь явдаг те. Тэгээд торгой хэл чинь уг нь 13 шинэ Монгол дээр байдаг гэсэн юм шиг л ш. Танах руу бас саяхан орсон юм уу? Эсвэл угаасаа байсан юм уу? байсан баг. Гэтэ нэг 3 жилийн өмнө орсон баг. Бас эхэлсэн юм уу те? Түрүү жил хаашаа явсан блэ? Говь руу. Тий. Яг айл татсан юм уу? Тийм дунд говь ирсэн. Тийм. Одоо манай үеийн хүмүүс байгаа ч тэрнээс ингээд хід үлээ нэг хід дээр нэг хідэн айл болгоод охтын охтуудаар нь хөвгүүд тэгээд бүгднийг ингээд нэг ингээ баг болцсон одоо хөвгүүд байгаа шүү дээ. Тэдний ингээ бүр амар ийм алсмагтал ингээд ийм айлууд руу ингээ явуулсан за. Тэгээ нэг багштай шимжих юм тий. Тэгээ ингээ хөвгүүд ингээ хөршмөршгээд ингээ очиод ингээ тааш нөгөө говь дээрээс хөршөөдөг юм л шүү дээ. Тэгээ бүр амар хол байрцаа. Тэгээ зарим нь бүр нөгөө юу лээ? Богоон тонсон гэсэн шүү дээ. Богоон тонсон. Нөгөө богооны нэг чиргүү шиг юм байдаг лүү. Тийм юм тэнглэхтэй. Тий. Тэгээд яг уу тэндээ мал зал хариулах юм уу? Мал ямасан Гойсноо жаа. аагүй. Тэгтээ чифтэй шиг ингээд хөдөө айл имээ өөмөө гэж байхгүй хүмүүст гоё юм шүү. Надад тэгж явж ин хэргойсон дэдэж шүү. Одоо би ингээд мал зал юм юу ч мэддэггүй шүү. Тавуу шүү мал зал ингээд яаж өхөр сахыг ч мэддэггүй. Би нэг хаяа 100 хараараа бүр холын бараг хамаатан биш ах уу тийм хүн дээр бас очдөг гэсэн. Тэгэхээр тэнд очихоор чи намайг тэгээд айлын хөхтгээ нэг юм хийлэхгүй амар гоё
дайлж тайлж эрхлүүлж байгаа л буцаага явуулчин. Тэгэнгүүт би ерөөсөө юунд ч хүрэхгүй байж байгаа л ирдэг гэсэн. Нэг тийм гоё хөдөө мөдөө мэддэг хүмүүс илүү гоё Монгол юмтай амар ойрхон байд юм шиг надад чи тэгээд гоё юмнуудын дэс сурдаг. Мах чи нэг тэгэж 100 муу ингээл гэр бүлэрээ хөдөө мөдөө яваалаа тэгээл биш шүү дээ. Тэгвэл бэс нөгөө төлөв алгадаа мэдээ тийм үү? Түл малч ах вэ. Тэр чинь зүгээр тээжилчих болно шүү дээ. Ингээ бодтоор хараад суурах юм байна шүү дээ. Чи одоо жишээлбэл ингээл Ямаас авах. тийм тийг саахч байд юм уу ингээл цагаан идэм мэдээ яаж хийхийг мэдэх үү? Үгүй шүү дээ. Би ямаас цаа өгчт би нэгч. Би зураг дарах хүн байсан байхгүй гэрийнхаа. Тэгээ би ямаас ааж байгаа зургнууд бол их дарсан. Юм лээ. Шинэ Монголынхаа манайд үг энэ жил жоохон хилийнхаа яг зурвсан дээр тавиад дайм болол хамгийн урд дэгнэн тэгээ тавиад аа. Тэгээд өгөөрэй гэж хүсэж байна. Тэгээ торгон хэлж юм болохоор ирчүүд нь бүр яг хил дээр манд эмэгтэйчүүд нь юу гэх юм? Сүрг. За тэгэл очивол завгүй болох нь нэ дөө. За чи надаа ямар асуултад бэлдсэн? За Австрали амьдрах ямар юм да? Гоё байгаас тий. Би л Австрали амар дуртай шин. Чи нэр юу н Австралийн талаар юу гэж бодсон бэ гэсэн. Өдөөснөөс сууганаас нь тий. Австрали. Австралийн яг ям хизээ Юу? эрэхтэй юу? Ер нь ингээд ерөөхдөө амьдраад ингээд амьдралынхаа хэм маяг энэ төр чамд ямар санагдчих. Гоё. Гоё. Гэтэ би яг харьцуулах бол мэдэхгүй шүү дээ. Тэ. Чи Монголын амьдралынхаа ажил Монголынхтай ял угаасаа хамаагүй дээ гоё шүү дээ. За тэр нь Тэгээ ерөөсөө нэг төгжирэхгүй. тэгээд анид 40 чааваас 10-аас 10 хүртэл байнга төгжирч шүү дээ тий. Би тэг гэрээ хай хэлээ зэл. Төгжирэхгүй тэгэл ер нь юм гоё шүү дээ. Байрууд нь гоё, итэг юмнууд нь гоё. Тэгээ жоохон үнэтэй да тий. Тий, надад Австралид амьдрахад юу нэмэр гоё дөгөө. Ер нь л амар тийм одоо хүртэл амьдарч байсан орнуудаас ер нь хамгийн тухтай санагдаг. Ялангуяа гэр бүлэрээ байгаа. Тэгээд миний насны хүмүүст бол буруу санагддаг. Яг чиний хэлсэн шиг хоол хүнс нь амар гоё, орчин нь гоё, хүүхдэд амар ээлтэй. Гэтэ яг би нөгөө л ингээд 3 дахь ханаад хүрч ийн л та. 3 дахь ханаадн дээр л жоох сугарчлаа. Тэгэл бусад юмнууд нь амар гоё, сургууль маань ч гэсэн гоё. Бүгд л амар гоё. Тэг жоохон зардал өнгөнтөртэй тийм учраас ингээд байнгын ерөнхийдөө ингээд санхүүгээ бодож амьдрна. Тэгтээ тэгэл ерөнхийдөө бодож амьдрэх орн ер нь хаана байгаа юм тийм үстэй. За, Монголд гоё шүү дээ. Тэг бүгдрээ хамт амьдрэх гэсэн шүү дээ. Ер нь би тийм ингээм хамт амьдрахад чамд ямар байдаг вэ? Гоё шүү дээ. Би тэр чи одоо 16 насны зүрхтэй гэнэ. Би тэр ингээл чамд ингээл аав ээж шиг чинь байчихж байгаа шүү дээ. Тэгвэл дахиад чамд өөрөө чи аав ээж гэж хүмүүс байгаа тий. Тэнгүүд ингээд баахан чамаа ингээд контролдох ч юм уу тийм хүмүүс ахаар ер нь чамд ямар байдаг вэ? Яа амар шүү дээ. Амар шүү дээ. Амар ядаргаатай юм шүү. Надад л тийж юм хэлэх юм. Бүгдөө нэг амар бүгд зэрэг хэлээд байхгүй шүү дээ. Тэгэл ээлжтэй бүгд ээлжтэй хэлэнгүүд тэгэл зүгээр шүү дээ. Зэрэг хэлвэл хэцүү юм шүү. Их асуудал өгдөг үү тий. Нэх гай тасцсан байлгүй тийм. Би яг чамд ингээд хичигчин байдаг эсвэл нэг ээлжигчин байдаг уу? Тэгэл ян түрээ гэж. ян зүр шүү дээ. Яг ингээд бид нар ер нь яг ямар цан гаргаад хахаар амар ядаргаатай байдаг вэ? Юм асуугаад тахаар амар лайт. Би надад ямар ядаргаатай байдаг хэлэх үү? Ингээд чи амар ерөнхий юм яриад тахаар амар ядаргаатай байдаг шүү дээ. Яасан ийсэн гэхээр зүгээрээ. Үгүй яра надад асуугаад тахаар амар хэцүү болох би зүгээр ингээд ерөнхий ярилцдаг байхгүй. Нэрээ. Үгүй тэгэхээр чи одоо ингээд эвэлэг цэцэрлэгс аваад чи ямар хэсэн асууж үзсэн үү? Good. Ингээд чам ямар санагддаг вэ? Ингээд яасан бол за гүйтлээжтэй л гэж бодсон шүү дээ. Өөр юу боддээ. Oh my god. Okay. За яг тэ нас нь юм да. Generation. Чи тэгтээ бүр ингээд яг над чиг болоод байгаа шүү дээ. Эвэлтэй ахтаа ингээл тэгээчтэй ингээчтэй гэж өглөөл явах те. Тэгээ нас нь ирээд их чахаа нас дээр ирэхээр хүүхдээсээ те. Чах тодорхой яриачтай гэж хэлэх л байх л та. Хүүхдээсээ. Тийм. За арай. Өөхсөгийн 32 3-тай хүүхдтэй болохгүй мó? Заггүй. Oh my god чи хэдэн настай хүүхдтэй болно гэж боддог юм? Нийл хүүхдтэй л болно гэж боддог. За тэр нь тэгээ зэн 40-тэй юм уу? Үгүй нэг 35 автай. Okay. Thank you. Thank you. 10 хэдэн жил бол чиний хүүхдийг харахгүй юм байна те. 10 20 юм шүү бүр. God. Ямар аав юм яа. За амар. Их чин тэр үед юу вэ? Тэгэхээр чи ивэл 26 болчих. ивэл угаас чиний хүүхд харж өгөхгүй ах уу? Тэг. I'm scared. За миний асуулт аа. За яг одоогийн байдлаар чиний юу хобби? Миний хобби юу? Амар их штэ буруу. Би өдрөө болгон хоббигоос үлдэн штэ. За 6 юм жишээлбэл. За эхлээл нэг өдөр бол яг гоё энержитэй босох юм бол гүн. Энэ л миний нэг өдрийн хобби. Дараа нь
Гэтэ чи амар залхаа бүртлээ аягүй сайн гүйдэж би бүр ингээд яажгүй чадж нэг зүгээр ингээд амар хүүтэн байхт чинь ч юм уу тий. Амар залхаа хүрээл ёо гэж мэджигэнд гэс өглөө гараа гүйж мөөцсөн тий. Дүүг хөрөж өгснө гүйж мөөцсөн ч гэх шиг. Ягаад гүйх гоё юм уу тий. Би бол үнэхээр мэдхгүй ингээд цаанаасаа гоё гадтай тий. Oh my god. Чи яа. Тэр талаар амарлаа тий. Би тэр нөгөө нэг шинэ Монголын Дон гэдэг юм хэд хийж илаа. Би л хамгийн сүүлийн байранд орж ирсэн. Тэгсэн чи бүр 100 ингээ хамгийн сүүлд үлдэж чадах уу? Үлдээ штэ. Үлднэ. Тэг ер нь тийм спортлог талаар ер нь амар намайг амар нөхсөн юм шиг байна тий. Яг тийм нэг тийм кардио тал руугаас юм. Тэрнээс шиг тийм бүр амар ингээд нэг юм өргөж мөргөөд тэгээд тэр надад амар хэцүү санагдаад байна. Тэгтээ цагс макс волейбол энэ төрхөд тэмцээнд ордог ш. Тий. Сагсгайг волейбол зүгээр. Чи хөгжин дэмжигчтэй алтан байна. Үлээ. Замян. Чи дамяа юм уу? Замян. Волейбол дээр л тэгэл орчтой. Иш тэг тоглох уу? Хаяа гарт ирэл. Сагсан дээр болоод юм. Сагсан дээр бол замян болохгүй шүү дээ. Тэгвэл манах ялагдсан шүү дээ. Оо. Завшаарээс тэхгүй. Зүгээр тэгэл тэжгүй тий. Гүүч нэг волейболч нэг гүйд. Тэр чи нэг тэмцээнд ороход бол дуртай юу? Дуртай шүү дээ. Ер нь бол манай аавч хоёр намайг жоохон урлаг талын дөрвөлээд чамайг нэг спорт талын дөрвөлөх хэрэгтэй юм шиг лээ тий. За урлагийн юмнаас дуртай юм байна уу? Ямар юм бэ? Одоо морь үрд. За би багтаа зөндөө урлагаа оролцсон. Одоо ерөөс урлаг руу ормоор гэж. Тийм үү? Тийм. Тэнгүүд ингээд амар ядаргаатай тахгүй юу? Ерөөсөө би тэр юм хийхийг хүсэхгүй байгаа шүү дээ. Тэнгүүд нөгөө хүмүүс нь одоо манай анги манг ч юм уу тийм манай үеийн багч юм уу за одоо нэг юм дээр им хийчих гэж ингээд тэнгүүд би бүр ерөөсөө тийм юмнууд ормоор гэдэг за. Жишээлбэл одоо бүжиглэх ч юм уу юу? Бүжиглэх биш одоо уншмаш. За мөрөөрөө тоглочих гэл тийм штэ. Скол одоо энийг хөдөлчих гэдэг дээ штэ. Тэгвэл би ерөөсөө хөдлөх ерөөсөө дургу за. Шал өстөргээр насан за. Тэгээд нэг амар дуртай ч биш. Тэгээ би бараг сургуулийнхаа байр нэгнээсээ бараг бүх орсноос хойш бүх юм хөтлсөн шүү дээ. Тийм үү? Өстө мэдэгч би чам юм хөтлөг өстө мэдэгч тийм үү? Нэрээ би барыг маа цэцгээ агшаад байдаг байхгүй юу? Тэр агштаа би нийлэн тотно. Маа хөгжим багш байхгүй юу? Тэгээд би тэр агштаа амар тотно болохоор нэг харилцаад амар амар. Тэнгүүд багш наваа өөрөө харилцаад амар амар болохоор ингээд за тэрийг тэгж хэлээрээ гингүүд нь тэгээд окей гэх. Тэгээ би энэ жил харин хөтлөөгөө. Тийм үү? Би бас бүх юм өөр хөтөлтөөсөн. Гэтэ би хөтлөх юмд амар дуртайсан шин. Чи бол зүгээр яхаа багштайхаа сайхан харилцаад болохоор тэгэл хийгээд өчтдөг юм байна. Тэгтээ бол би амар дуртайсан. Яг тийм нэг амар гой нэг attention авч байгаа штеп. Тэнгүүд тэр нь байгаад байгаа мөртлөө би яг найзтайгаас ингээд нөгөө шинэ жилээр хөтлөхөж ингээд хүүхдүүдэд бүжиглэрээ гээл тэнгүүд хүүхдүүд тайзан дээр юу. Тэнгүүд ямар тэнийг тэгээд яг чиний оролцохдоо тийм баяр маяраар чинь чам хөтлөлч чам уу? Тийм би бүх юмээр тэгж хөдөлдөг шүү. Тэр чин тэгвэл жоохон менежментийн алдаа гарсан байна л да. Яг жишээлх юм бол хонхны яриал ихэд би эзэж өөрийнхөө үеийн хонхны яриа хөтлөхгүй би яг хонхны яриатаа оролцсон. Ингээд дээд ангийнхаа хонхны яриа болж байгаа бол би хөтлөх ч юм уу те. Шинэ жил хүүхдээ багш нарын шинэ жилийг хөтэлдэг ч юм уу тэгснэ хүүхдийн шинэ жилдээ ордог ч юм. Минийх бол тиймээс болохоор би бол нэг тийм мэдрэмж авч байгаа юм байна. Тэгэхээр чи юу урлагийн юмнаас бол нэг тийм дуулах молох бүжиглэх хөгжим дарах аль нь ч яг зүгээр урлагийн үзлэгээр бол бүжиглэх юм байна шүү дээ те. Тэний шиг бүжиглэе бол чи урлагийн дугуйланд явд юм уу? Ямар урлагийн шинэ нэг спортны урлагийн дугуйланд тийм мориур дээр явж штэ. Окей. Тэг мориурач нэг аа пэшнэт дардгүй юм байна тий. Зөв штэ. Тэгвэл дарах ш унах дуртай. Морио унах штэ. Монгол хүн байна да. Зүгээр яг хойлоо ингээ нөгөө нэг чиний нөө явуулаад идэг TikTok хийж ийлээ. We are age gap sisters гэлээ. Тийм юм хийдэг юм. Тэрийг тэртээ хэлэхгүй байсан. Тэгэхгүй яг тэр чвшлээ зүгээр санаа нь ингээд нэг юмны талаар ингээд чи бит хоёрын ингээд 16 насны зөрөөн дээр ингээд өөр өөрийнх нь бодол онцлог ч юм уу тий. Гэтэ чи бас амар жоохон уулцаа үйлчтэй тий. Ингээд амар Frank Sinatra юу сонсч мастаг өөрөө сонсдог лээ. Дээрвийн тийм классик кино мөн үзэж үздэг ч шиг тий. Тийм. Одоо танайхан бүх юм уу эсвэл чи юм уу? Гүү манай үеийнхэнд би нэг үеийнхэнтэйгээ нэг юм ярьчих юмуд K-drama үзсэн яриад тийм. Нэрсээ би яг тэрэн дээр амар ганцаарддаг хгүй юу? Тэгэл анитагаар яриад тийм үү? Тэгвэл манай анаа заах бас үзнэ. Харин тийм би тэгээд амар хуучны дуу мó амар дээр үеийн хамтлаг мэддэг. Тэгэхээр вау бүр 60-70 оны кино минь оч үзсэн ч шиг тий. Бидний ингэж хийхээр ингэж амар уурч хүрдэг үйлдэл юу вэ?
Тэг бүх юм доор үрдэг шүү дээ. Бид зүгээр гаргадаг байхгүй. За. Гэтэ нэр ингэсэн ингээд маадуу болохоор ингээд зайн юм хаар ер нь нэлнэх ер нь гаргадаг бай. Өөр хөрөгдөг Одоо зүйлээ. шил уцаж урах ч юм уу. Амар уур. За тийм. Тэг Уцаж наалаа бүр ухтаж шүү дээ маадуу. Гэхдээ хүн болгол өгтгөл өстэй. Манай ядуу ч гэсэн өгчлээд шүү дээ. За Та найз чинь нэг амар гимгүү царайд амарлаа чат нь үнэхээр амар тий. хээ битээ нэг оруулаарай. Надад хүмүүс чадлага ичшгүй. Гайс үгүй. Уцын араал таны тэр найзууд чи аав ээж гэсэн аав шоконд орж байгаа. Танаа үеийнхэн бүгд тэгж харцтай юм уу? Аа. Ингээ харангуут амар гимгүү царайтай хүүхдүүд заяа. За гимтэйтэнд ядалдаг шүү. Гимтэйтэнд бүр амарыг ядалдаг. Гимтэн. Oh my god. Гимтэнүүд нь. Харин тэгэхээр чи тэрийг одоо нормал гээд тэгээд мэдгүй. За яг хөө тэгээд тэгж байгаа л нэг болно илүү дээ нэг. Насны л юм бах те. Чи тэгж бодож байна өөрөө. За тийм нэ. Амьдрал дээр тэгж ярьдгүй сте тэгтээ. Гүү. Зөв мэдгүй нэг Би ингээд чатыг харж байгаа хгүй. За би нэг бүгдийг нөшөөгүй танаа. Миний чаналаас найзуудаа блок яа. Ингээ харах юм бол бараг л манай эвэлээ ингээ хөвтөчих тийм бэби царайтай нэг хөөхөн хотод авахгүй чат нь үнэхээр амар яа. Нүдээ ариусаар угаамаараа. Voice-аар харчихсан аа. Сайн байна уу агшаа. Цаашаа те. Сайн байна уу агшаа. Мама ямар юу гинөө. Oh my god, so scary. Тэгээ ээжүүдээ хүүхдүүдийнхаа чатыг шалгаарай гэж. Би ч уг нь л ингээд амар ингээд чамд амар итгэл хүлээлгээд юм чинь бол ингээд чиний орон дээр халтахгүй бай гэж боддог байхгүй юу. Тэнгүүт ч өөрөө болдог өстэй гэж шадлаа. Тэгтээ яг би өөртөө амлсан дахиж бол хизээч утсыг хураахгүй. угаасаа тэгээд таарахгүй хөө бро. Угаасаа би харьлаа гэж юу. Одоо тэгээ ээж тэрх мэдл шилжиж чинь ээж. Тэгтээ чи ер нь ингээ утаснасаа ер нь нэлээд хамааралтай гэж боддог эсвэл энийг нормал гэж боддог уу? Яг бүр яг хай бол амар хамаатай болчт юм аа. Тэг би бүр ингээд толгой өвдөд чи зүлргээ тэг бэлдэж штт. Харин тий. Тэр ер нь өөртөө мэддэг юм уу те та нар? Мэднэ. Мэддэг байгаа шүү. Тэгээ болиё гэж бодд юм уу? Болиё гэж боддоо штт. Яг уу яг болиё болох юм бол яг нэрнээсээ болждохгүй. Аа би л уухгүй байлаа. Чатны гэдэг шиг. Уул нь хөөрхөн та нэг 3 өдөр тэрч юм бол угаасаа нэг хийгээд ах юм нэг багсчдаг юм бол. Жагаал тэгэл буцаал юм гараад ирэх юм даа. Окей. Одоо ер нь бүхэл үед яг тийм эсэх гэж бодохгүй. Нэг хэсэг нь ингээд амар nerd заяа. Ингээл нэг хичээлээд амар дараахан ч юм уу те нэг юм дараахан. За нэг хэсэг нь бол зүгээр юм мөрөөрөч гэдэг юм уу. Нэг хэсэг нь бол бүр юм ганг гарууд идэв штэ те. Чи бол тэрний хаяг хайлаа хавцсан гэж боддог өөрөө. За найзууд ч үдж ашиг худлаа яраа. Би бол дараахан гэж маш өстэй. Нэг 6-аас 8 дугаар ангид бас левгүй л байсан. Одоо л гайг болцсон. Ямар утгаараа амар исэн гэж. Их амар. Тэгэл одоо нөгөө манай багш чинь ангидаа үлдгээд байхгүй юу? За. Хоолны цагаар нөгөө би тэгэл ингээ ангисэл өвчдөг гэсэн. Ангидаа үлдэж яах юм? Би эхэндээ заяа би бараг 6-аас 8 дугаар анги хүртлээ бараг ангидаа найзгүй шүү дээ. Яагаад? Мэдгүй манай ангийнхаа амар нойр санагдаад байсан шүү дээ. Нэгсээ. Манай ангид гэдэг хамгийн томоотой анги заяа. Тэгээ манай ангийнх надад бүр амар нойр санагдсан за. Тэгэл байж байгаа л угаасаа ангидаа ингээл байгаад ангууд угаасаа л ангийнхантайгаа л нэлээд болчих юм байл шүү дээ. Гэсэн чи амар nerd найзуудтайстай ер нь бол тий одоо бол амар nerd авраг мавраг юу ч гэнэ. тий одоо л амар nerd бишээ яг яриулаас тэд нар чи nerd биш үү тийм байл шүү дээ. Уу харин тийм би бол өөрийгөө тийж бодох. Би яг ингээ nerd юм гэхээс үгүй заяа. Би яг бүр нэг амар дарах хүүхд бол биш. Гэтэ хизээч тэр амар тийм ганг бүлэглэлтэй бол бас нийлэх ямар ч хүсэлгүй. Тэнгүү чинийхэр бол чи тэр амар ер нь амар тийм галзуу гаруудынх нэг үс юм уу гэж хэлж байгаа юм уу? Галзуу гэж яг ямарыг хэлээд байгаа. Тэгэл тамхи татдаг ч юм уу эсвэл яг хав чи бол ямар нэг муу зөрчилгөөч мал би мэдчихэж байгаа заяа. Эсвэл байсан юм уу тийм юм? Ямар тамхи гэнго ч юм уу эсвэл ингээл хичээл огс суудаггүй тасалж за арайчгүй. Яг хүний хүүхд юм чинь бол ингээл хаяа нэг хичээл таслах маслах тиймэрхүү бол байсан л гэж таараш тий. Мэдгүй би зүгээр 6-7-оо амар багштай загнуулаад байдаг гэсэн л юмсан. Яа гэж ангисэд. Өөр ангууд дээр очиод нэгэд үү? Тийм. Тэгэл нэг харсан чинь л яг найзуудаа яг нийлт тохиолдсон шүү дээ. Чи 16-тай одоогийнх дээр заяа. Би 16-тай за. Гэсэн бол ингээд нэг ангид сур дахиж чи тэр найзлахсан гэж бодож байна уу чи? Үсээ найзлах байгаа. Тийм үү? Үсээ манай нэнэгээ найзад тахгүй юу? Тэр амар тантай адилхан заяа. За. Ямар ер нь нэг байгаа. Тэгээ өөрөө бас нэг дүүд байхгүй. Тэгээ тэр дүүдтэй харьц чамарчаа. Одоо танад өгөх шүү дээ. За. Мэдгүй нэрээсээ. Тийм үү? Гэтэ би яг л яг мэдгүй байна. Гэтэ яг найзлуулчихлаа байсан байх гэж бодож байна. Окей. Thank you.
Баярлалаа намайг найзаар сонгосон та. Мэдхгүй би бол чамайг нэг амар тийм нөрд гэж угаасаа бодохгүй байна. Бас амар гангч биш нэг зүгээр л нэг оршиж байдаг хүүхдүүд байдаг шүү дээ. Тэдний нэг юм болов гэж бодоод байгаа шүү дээ. Үгүй Оршоод байгаа. Тий. За арай. Энэ оршихаас арай хим хийдэг шүү. За sorry. Окей. Тэрийг тайлбарлаа та. Чи өөрөө ингэж оршдог юм шиг гөөд гэж ирж байгаа юм чи. Гэхдээ тэгээд угаасаа л юм хөтөлж мөтлөл нэг дангууд угаасаа л Би тэгээд бол хөтөлтөг гэдэг чи юу юусэн анх удаа сонсч шít өнөдөр. буруу юу яриад байгаа юм бэ? Тийм үү? Би сургуультаа бүр хөтөлбөр Чи жоохон багтмаа тийм үү? Тийм. Шүлэг мүлэг уншдаг байсан шүү дээ. Тэр мөр бол бэлдсэн үү те? Шүлэг мүлэг үнэдэг. Уншихгүй шүү дээ. Одоо шүлэг уншны хэр амар айгаад идэв шүү дээ. Яагаад? Мэдхгүй нэг тийм травматай болсон юм шиг байдаг шүү дээ. Нэргсээ мэдгүй би л одоо шүлэг унших. Би багтаа амар жүжигч юм аа л гэж боддог шүү дээ. Одоо л би бүр ерөөсөө тэгж боддог шүү дээ. Би зөв 50 амтэр мөрөө. зөв 50 зүгээр 50 нэг зүгээр л 50 амир гэхгүй. Веб тийм асахгүй юу? Хайрт. Окей. Тэгэхдээ ингээд бас киноны одоо найруулагч юм уу тиймэрхүү мэрэгчлэн сонирхт юм шүү дээ чинь. Тийм. Би тэр чинь тэгээд нэг амир юу биш үү? Юу. Хүмүүсийн нүдэнд гараад байхгүй шүү дээ. Зөв юм арийнхын фронтд ажиллахыг хүсдэг гэж юу? Тийм. Яг уу ямар утгаараа продюсер эсвэл найруулагч юм би яг тийм зохиол мохиолыг бол бичиж чадахгүй бах. Тэгэхээр тэгээ би зарыг нэг юм продюсер л хийх. Гэтэ би ер нь бол яг мэдгүй. Гэтэ би л кинонд амар дуртай. Би тэг гол нь ингээд кино ингээ хүн үзэн штэ. Тэнгүүд ингээл заа гэж хайждаг штэ. Би тэг гол нь яг яагаад ингэж юу, яагаад тэгч юу гэд амар тийж боддог байхгүй. Тэг учраас надад кино амар гоё. Чи нэг киноны бах аккаунтууд channel энэ хөтлөд лөө. Тэр байсан. Тэгээ би нэрээ баг та явсан штэ. Тэгээ би баг тэрнээс хойш би баг өдөр болгон баг 2 кино үзсэн штэ. Өөцөө би тэрэндээ бүр ингээ сүүлрэг бүр ингээ улаарай заяа. Би ингээ бүр нэг Ямар төрлийн кино? ер нь хамаагүй заяа. Ер нь хамаагүй. Тэгээ би ингээ зүгээр үзээд байдаг байхгүй. Тэгээ би сүүлрэгээ ингээ TikTok үзчихсэн чинь нөгөө Letterboxd гэдэг тийм юм болоод. Тэгээ би ингээ review мэдэр биш мичээд. Чи нэг Letterboxd аккаунттай шүү дээ. Тийм би Letterboxd нэг амар од шүү. Тийм үү? Тийм. Одоо нэг нэг үсвэн тийм дээр. Нэлээд олон даагчтай гэсэн. Тийм. Тийм. Яа тий чигнэ талаар ревю бичингууд хүмүүс чамд авах юм уу? Одоо тий зүгээр ингээ хүмүүс ревю одоо энэ ямар кино вэ гэдэг ревю өгдөө штэ. Тэнгүүд ингээд ревюг харангуул ингээд нөгөө лайклдаг. Тэгэл нэг комент чиг. Тэгэл тэр комментэнд таалагдах юм бол тэгэл ер нь л комментэнд зүгээр пост л гэсэн. Чи бас нэг Pinterest аккаунт хийдэгсэн шүү дээ. Тий. Гэтэ би тэрийг бас юм оруулахгүй. Гэтэ яг хаяа вив гараад ирээд. Тэгээ ер нь тэгээ цаашдаа яг аль чиглэлээр нь явъя гэж бодож байна. Кино л гоёлгах гэж бодсон. Кино гоёлгах хаа. Тийм кино. Окей. Яа, би тэр зэг санагч ер нь л амар дэмждэг шүү дээ. Тэгээ кино найруулж болохоор кино үзээлээ гэж бодохгүй байх хэвээр. Би найруулагч болохгүй. Би зүгээр тийм продюсер ч мөнгө босгох хүн шүү дээ. Продюсер тийм. Би тэ зүгээр юм яг тийм найруулал яагаад баймаргүй гэж. Би зүгээр ингээд скул камерамен байсан ш. Fine. Харин тэгээ бодохоор надад болохоор чи зүгээр юм юугаар сурчвал зүгээр гэдэг байхгүй. Нөгөө дизайнераар, график дизайнераар киноны график юу вэ? Тэр тэгээд юу гэдэг юм уу? Кинонд ашиглагдсан юм уу? Амар өндөр цалинтай амар чухал мэрэгч шүү дээ. График дизайнер уу? Яа. За гал. Тэгээд амар дайггүй харс гэлэхгүй юу. Кинонд ажиллаж болно, корпоратд ажиллаж болно тий. Ингээд нэг тийч тодорхой програм сурч ин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тийм мэрэгчлэл учраас би чамайг юу ч гэсэн юу ч болох гэсэн. Тэ чи за кино биш юм байна гэхэд өөр салбар руу яваад орчих боломжтой. Зөв компанид ажиллаа би 50 амьдрмаар ч юм уу тий. Эсвэл гэрээсээ фрилансер хиймээр байна гэхэд чиний скил чинь чамтай байж авах учраас тиймэрхүү учраас чамайг бий очих гэдэг байхгүй. Зөвөр тэр хард скил ихлээр сурчих. Тэгэхээр график дизайнер болчихоо гэж хэлээд бас тийм ч байхгүй. Нэгсээ. Гэтэ яг хөө тэгэл тэрийг бодтол чамд одоо нэг жил хүрэхгүй хугацаа байна да. Чи өөртөө биологоос амар сонирхдаг шүү дээ. Тийм шүү дээ. Биологид амар сонирхолтой шүү дээ. Харин тийм биологи ажиллаж байгаа гайг өгсөндөө. Чи юуны юм бодорлоо? Биологи. Медаль авсан юм уу? Хай. Тэгсэн мэл ярьж байгаа байхгүй. За. Зүгээр надад олимпиадын медаль авахгүй. Түрс олимпиадын медаль авч байгааг болох манай ээж манай дүүгээр ахуулалмаар исэн шүү дээ. Яа тэр нь тийм. Нэг авчихгүй. Саавг юм уу? Би тийм ганц хоёр би юу? Тийм. Та би угаасаа тэр үед чи олимпиад ингээд
амар ховор байсан байхгүй. Танаа үед чинь баг 7 хоног бол хоолбод болд нь шүү дээ нэг амар. За. Үгүй тэр чинь бага ингээд амар тэгдэг болчихдог байхгүй. Одоо баг дунд юусэн хамаахгүй шүү дээ. Тэр үед чинь болохоор дүүргийн олимпиад гэж байгаа. Дүүргийн олимпиадад сургуулаас хэд хүүхэд ч авдаг лээ. Ангиас ямарсан нэг л 2 хүүхэд авна. Тэнгүүд би тэрэнд нийтэд шалгарахгүй заа угаасаа. Тэгэхээр угаасаа амар тийм өрсөлдөнтэй юмд миний талгаа угаасаа хүрдэггүйсэн. Гэтэ манай чичитээр ярьсан сайн явдаг л да. Тэгтээ ч бас нэг хурган медалууд аваадсэн үстэй. Юу хурган тэр чинь хурган биш ээ. Юу вэ? Том байсан шүү дээ. Хоц. Хоцсон медаль хурган биш хоцсон медаль. Хоцсон медалтай л. За юу вэ? Юу яг хизээ бага тийм. Би ч нөгөө кенгуругээс чинь хүрэл Тэр чинь баг хүүхд толгонд дэдэг медаль өстэй. за удлаа. Тийм үү? What? Тэр чинь баг 100 муу 100 муу хүүхд медаль авсан мэт шүү дээ. Тэр чинь орсон бол авах байсан баха. Тэгшээ. Тийм л ах. Тэгтээ би тэр шийдэж кавдрат номж момж гэл. Сибирээс мөнгө авч байгаа шүү. Би дандаа алт юм уу хүрэл авдаг гэсэн. Мундаг маа. Тэр үед яг мэдгүй. Жохон толгой ажиллаад идэг байсан юм уу? Танаа багш бас гоё мундаг шсэн тий. Хуулаад идэг байсан. Бас нэрэн гэсэн нэг сонирхолтой. Чи яг миний сурж исэн сургуулиудад сурдаг шүү дээ. Тэгэхээр чам ямар байдаг вэ? Яа, энэ анхаагийн дүү тэгэхээр брэм ядаргаад идэж нэмсэн. Тийм үү? Үгүй гэлчмэр. Хэн тийх үү? Тэгээ. Мэдгүй ингээд Багш нар багш нар энэ анхаагийн дүү юм уу? Анхаа махаа гэ. Тэгээ би ээжтэй явж байгаа. Хүү анхаагийн ээж байна гэж. Хөө наа чи манай ээж гэдэг. Би оршитай. Тийм. Чи шинэ Монгол харамаа гэж нэг намайг тэндэг хүмүүс байхгүй шүү дээ. Тийм. Манай ангийн багш байгаа тий. Татварч гэж. Тийм. Дандаа за агаа анадаа би минт болгосон гэж хэллээрэ гэл надад тэгдэж шүү. Ногч та хамгийн хөрхөн хайртай багш шүү. Харин Би сүүл ингээд амар алдартай хэрүүлж мөрлжсэн л яхаа. хэрүүлчээ гэж. Тийм биш юм чин тэгээд нэг боддгоо шүү дээ. Тэгээ та одоо ингээд high school те. Ингээд амар gossip хийдэгсэн. Хаваа шүү дээ. Амар хав яах вэ? Амар хавар шүү дээ. Бүр амар уу? Амар шүү. Чи юу? Хийн шүү дээ. Тэг хүүхд толгойд хийж хамгийн нойр царайтай юм чинь 3 нойр цугаал 3 л ярь шүү дээ. Тэр ямар балиар энэ тэгж байгаа гэж явчихсан бил gossip л шүү дээ. Наан заа. Ярь шүү дээ. Туултал ярь шүү дээ бүр. Миний хань ингээд нэг юм задрах гад байсан үе нэг тийм 6-аас 8 дахь ангид байсан юм шиг санагдтыг маа нэг хичээлийнхээ болол нэг юм манай 93-ын тэр байранд хичээлж үзээгүй те. Нөгөө байранд хичээлж үзээгүй те чи зүүн байранд. Тэр цаана ингээд 108-ын өрөөний буланд нэг юм булан байдаг гэсэн аахгүй юу. Тэгэл тэр буланд очиол юм яриад байдаг. Тэгсэл нэг жордлонд ороод хийгэлээдэг. Ингээд суул анги ерөөсөө олддгоо штэ 93-т яагаад ч юм мэдгүй. Шинэ Монголд болохоор ингээд нэг анги мангидаа ингээд суугаад ер нь Шинэ Монголд суух газар зөндөө юм ямарсан 0 дороо л юм яриад бид нарт чалчаал хов яриад тэнгууд ямарсан нэг багш орж ирээд тэгж хэлчихсэн юм гэсэн тий. Өмхий газар юу гэдэг лээ шээ. Ялаанууд зөвхөн боосон тэр зөвлөлтийг шүүчихлээ. Эмхтэн нэлд орчиж байгаа болохоор багш нар хүртэл бисгаа орж ирж байгаа хгүй тэр оронд дэлхийд орж гарахтан бид нар суугаал яриад ангуу тэгж хэлчихсэн нэг сандий. Тэ ямарсан зөндөө яриа штэ одоо ч гэсэн яриа штэ. Яасан зүгээр л би нэг ярьдаг улааг юм шиг харагдаж байна. Зүгээр л. Окей. Танайхын юм бүлийн ямар ах вэ? Бүр яг ямар бүлий? Жодоод уу? За ер нь ямар ч төрлийн левлийн бүлий. Нэг нийлж аваад энэ тэр юм тэр гэж зүгээр амар л муулдаг шүү үеэрээ. Танаа үеийнхэн бас ингээ хөөх охинд дургүй юу? Хөөхөн тэгснэ нэг хөөхөн ааштай хүмүүс байдаг шүү дээ. Нэг цаана нэг гайгүй. Тэгвэл тэр нэг яах гэдэг юм бэ? Би л Хөрхөө ааштай хөгцөд чинь хүн болго хөрхөө дах хэвчээд байхгүй та нар амар мэддэг шүү дээ. Нэг жоохон заваа штэ. Тэнгүүд нэг амар дуртай байха болж байгаа байхгүй. Тэгэж царай мут юм чинь та нар тэгээд гоё яштай хасуур яад. Юу зүг. Би бол ингээл бас хөөхөө охтууд муулаа ярьж илсэн ба одоос та харамсдаг аа. Би харамсахгүй яах вэ? Нэгдүгээрт охтууд нь угаас дургуй заяа хөөхөн тэгээ хамаг бандирнаггүй тэгээд хоёрдугаар араас нь гүйж байгаа бандар тоогдоогүй элдв янзаар хийлнэ. Хаягдсан элдв янзаар хийлнэ. Нийлсний элдв янзаар хийлнэ. Тэгэхээр ерөөхдөө тий бид нар яагаад муугаачдгийг ойлгосон уу? Тэгээ бодсон ч тэр охтууд амар хэцүү амьдарч ирсэн юм байна гэж би бодсон шүү дээ. Яг үндэ хөөхөн байсныхаа төлөө амар зовж ирсэн юм байна. Тэгээд за гэж бодсон шүү. Тэгэхээр яг юм мориг бүр ингэ солонгос кино шиг бол бүлий ялгаагүй юу тий. Тийм байх шүү дээ маа сургалт.
Тийм л. Шинэ Монгол харьцангуй гайгүй тий. Яг мэдгүй би яг далд байдаг гэж магадгүй яарсан би бас нэг амар туулж болцоогүй. хүүд мөгөөдөөс нэг нээл зодтолтой л гэдэг. Тэгтээ мэдгүй тэр бол бүлээ гэж орохгүй л. Тэг ингээд нэг юм харьцахгүй гэж бүлээд нь штэ. Бөөнөрөө нийлж тийм бүл яах вэ? Бэс дээ. Наачаа. Гэлээ нөгөө silent treatment л. Аха. Тэр бол амар штэ. Манай үед бол Тийм үү? Тийм. Бөөнөр харьцахгүй болоод оо. тий. Би нэг тиймд орж ирсэн ш. 10 жил тахтай. Би ч бас орж ирсэн. Тийм үү? Эзэн хаана шинэ Монголд уу? Тий. Манай зүд ингээд уусаа хүн чинь нэг хаяа бүрний галзуурч гараа бүр яг өөрийнхөө тийм уусаа нэг тэнэг байхаа. Тэнэг байж байгаа мэдхгүй болчихсон шүү дээ. Тэг би яг тэгсэн л ах л та. Яг тэр үед яг нэг урлын үзлэг болоод тэг би бүр яг урлын үзлэг дээр ингээ бүжиг мүжигч байхгүй амар хэцүүс. Тэг би жоохон нэг ууралж муулаад. Тэг манай ангийнхан бүр хинч таахгүйсэн байхгүй юу? Тэг би тэгээд нэг жоохон юу таахгүй чамаг урлын үзлэг тэр чи тоогоочтэйг уурсан. Тий. Тэгээд би нэг мэдхгүй. Тэгээ манай найзууд намайг ингээд над руу ингээд баран ингээд амар олон чад өчээд. За би чамтай найз байхыг хүсэхгүй юм эсвэл. Ангийнхан чинь бүр чатаараа. Ого. Нэг ангийнхан ч зүгээр манай найзууд. Тэгэл Шуу амар Япон шиг юм. Тэг чээс уучлахгүй юм байсан юм. Зүгээр тэг натуралаараа. тэгэл натуралаар л. Тэгэл үнчин тэгэл нэг сүл рүү янзаа гэл. Эсвэл баг манай үед баг бүх хүүхдүүд баг silent treatment үрцсэн баг уу. Чи тэгвэл хүнийг тэгжсэн үү? Тэгвэл за одоо яриха болчих гээл. Тийм. Тэгэл болчих шүү дээ. Гэтэ үеийнхэн хичээл дээр очиход хэн ч ярихгүй нэг бас нэг төрлийн амар бүлээ тий. Би бас яг тэгжсэн. За яг манай ингээд нийлдэг 5 найз үлдээд бусад бүх манай ангийнхан би тавт яриха болоод зөө. Ингээм оршихгүй байгаа юм шиг нэг тиймэрхүү юмдас орж исэн. Яа. Тэгэд яг тэ одоо өсвөрнэс нөхдөд өөрсдөө л амар тийм нэгэндээ харигсэд юм дөө тий. Юу нэг том хүний бүлийн юм өртчихсэн үү? Ямар том нэг бол. Одоо би амтдаг жаа. Ямар Үгүй яах вэ? Тийм одоо янз бүрийн хил амар дарамжлах ч юм уу томчууд янз бүрийн эсвэл ингээд амар чамаг амар хич хөтөр байдалд оруулах ч юм уу тий. Ер нь тэрнээс илүү та нар ер нь бол өсвөрнэс нөхдөд би эндээ гаргадаг бүлийн амар тий. Чинийх тийм юм уу эсвэл орчин үе тийм үү? Танай бага ангийн ингээд эцэг эхчүүд чинь ч гэсэн амар юм холбоотой гэх юм уу? Одоо байгаа ангийнхны ээж аавд ч гэсэн амар холбоотой тий. Ээж аавд нь тэгсэн багшаа тэрний юмыг харсан уу, энийг харсан уу гэдээ би бүр гайхаад идэж шв. 6 дугаар ангиас нь хойш нэг групп чатаага одоо бүр ингээд 10 дугаар анги болчиход хат бэжлээдэг. Тэгээд бичдэг юм юу солигдохгүй. Надад тэр бас амар буруу юм шиг санагдаад идэж шв. Яг бага ангид байхад бол ойлгодог гэсэн. Надад гэхдээ бидний нөө фэйсбүүк дээр байгааг болох тийм үү? Яг ээж аавд хоорондоо мэдтгэл лээсэн л та. Гэхдээ танай сургуулийн ээж аавд бүр амар төсчтэй. Тэгээд сүүлдээ бүр ингээд том хүмүүс ээжиж амар хүүхдээс дороо ажилч машлал нэг тиймэрхүү юм байсан нь надад аюуш таалагддаггүйсэн. За жоох хүүхдийн ингээл амар анги даяарын дэвэргэж хаяална гэл нэг амар сонин драматай надад тэр бол аюуш таалагддаггүйсэн. Тэгээд одоо ч гэсэн ингээд хүүхдээ ерөөсө би даалахгүй юм шиг 10 дугаар анги тэгснэ чи сая ээж тэмдэг аавна гэсэн чи минээс амар уур хурж байгаа байхгүй. 10 дугаар анги ээж тэмдрээ өөр авахгүй бах таа тийм. яаж би тэмдэг авах? Юу гэсэн Юу гэсэн? Тэн чин тэгээд манайд голн зарлалын нэрээс өгдөг байхгүй. Тэнгүүт багш нар тэр зарлалаа 11-4 parents гэдэг юм руугаа оруулдаг байхгүй. Тэнгүүт ээж тэрийг ерөөсө харддаг зөө. Тэнгүүт би дандаа ингээд үлдчихдэг байхгүй юу. Би тэр зарлалын манай найзын ээж мэжний зарлалын өгөнгүүд би тэрийг мэдээ тэгээ ээж сэлдэг байхгүй. Харин тэг яагаад ч ээж аав нар руу яваад надад тэр нь амар сонирхолтой санагдаж байхгүй. Ер нь систем чинь та нарт хэлчихэд би ингээд ийм юм хийгэрэй гэж хэлсэн байгаа зүгээр хянаараа ээж аавд ин гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар авах таах чинь. Ээж аав нь яагаагүй тэгэл бичиж байгаа юм. Манай хүүхэд хаана явна багшаач гэж. 10 дугаар ангийн хүүхэд мөхтэй ээж чинь надад тэгж чирээр амар сэн санагдчих. Яна хоёлаа сургуулаа болоод авсан гэж. Тийм л байхгүй. Үгүй тэгээд ингээд юу яриад байгаа. Тэгээ хүүхдтэйгээ холбоорой. Тэгэл нэг толгой ээж аавд баян хүүхдтэй асуугаал. Тэнгүүт тэр багш чинь тийм 16 талаатай хүүхдүүдийг тэгж хаана яваад байгааг мэдгүй. Тэнгүүт багш нь хүргээ тэгэл тэнд манай хэд сууж исэн тэглээ инглээ гэл тэгж битж байгаа л харагддаг л юм. Тэгснэ тэрний хувц яасан энийг харсан уу марсан уу гэдэг. Бүр яг нэг эвэлэн ангийн ээж аавд шиг нэг цэцэрлэгийн ангийн бэлтгэл бүлийн ихний чаач гэдэг. Би тэгээд ямар ч хүүхдээ би таалгадаг сонин гарууд байг. Тэгээд чи яг тэр системд ингээд амар зүнгэр болцсон. Тэмдрээ ээж аваагүй байсан гэсэн чинь миний бүр юу яриад байгаа юм гэж бодогдож байна шүү. Тэгэхээр мэдгүй. За тэр бол яг би яг өөрөө яг тэгээд сургуулийн юм хүмүүстэй харьцдаг болохоор сайн мэдэхгүй л юм л да.
Ямар ч бид нар гүрч чад юм бичдэггүй гэхдээ бичиж байгаа юм харахаар нэг уурах хэрэгтэй. Урлагийн үйлчлэг мөчлөгээр нь ээлжилж хоол явуулчих өгч мөгөөд лөө тий. Oh my god. Яа, very sweet. Гэхдээ Тэрнээс бараг манай ингийн ээж аав нар амар баг хоол өгсөн шүү дээ. ийм болгоод байгаа хгүй юу. Чи ингээд юмаа бэлтгэж байгаа юм чинь доор хажны ганц 2 юм гэрээсээ бэлдээл аваа явчихна сте. 10 дахь ингээ хөтөжтэй та нар. Тэгэл бүр нэгсэн манай инг нэг бараг хідэн 2-7 оны бэлтгэхдээ нэг за нэг 4 мөрөл хийсэн. Тэгсэн чинь зарим нь бүр ингээд бүрээр хингийн багцагдсан штэ бүр. Тэг хүүхд толгонд юм бүрээр хингийн багцсан гэж ярьж байсан шүү дээ. Тих ямар хэрэгтэй юм. Шал тэнэг байгаа сте хүмүүс намайг дэмжиж гинөө. Эсвэл би хитрхи хөшин байна уу? Хөшин. Ямар бөөнөрөө гадагшаа тэмцэн явах чааш урдлагынхаа юм бэлдээл тань чинь ангаараа гой байх төрөлттэй юм дээр амар тэгж мэнгүүл одоо амар сонин тэрнийх нь яг ач холбогдол нь юу амар гайхагддаг. Бид нар ингээд 10 хэдүүлээч үлээ Японд руу явах шалгалтанд бэлтжижсэн байхгүй юу. Тэгэхэд ингээд гарч яваад гуанз ажиллахгүй болсон. Тэгээд гарч яваад хоол идэхэд амар их цаг ороод исэн учраас манай ээж аав нар тэр үед бид нарт ингээд ээлжээрээ хоол ол бэлтэж ирсэн. Гэхдээ тэр чинь амар мексикийн согоостэй ингээд бүгдээрээ ингээ их сургууль бэлдээд өдөр шөнөгүй амар завгүй бид нар баг 12 моёр гэж харж мараа тэгжсэн учраас тэгж бэлтжижсэн. Надад бол тэр бол яг болж байгаа юм шиг санагдаж байгаа хгүй юу? Эсвэл би зөвхөн өмөрөөд байна уу? За мэдхгүй тэгээд яг цагаат тулаад өөрөө бас нэг бүр хэрэг багц бариад явж байгаа ч юм билүү тий. Надад бүр амар их асуулт би баг хинхийг асуусангүй шин. Танайхын одоо байдаг жишээлбэл амар тийм common асуудал юу вэ? Батг. Яа. Тийштэй. Амар хэцүү гэхдээ. Тэгтээ амар хэцүү шүү дээ. Миний ажил ингээ дандаа хамар ингэж батг гардаг амар ядаргаа тий. Тэнд их бэлэр идэм ба тий. Чи ингээ тэгээд яг арснаас олж амар стрессгүй. Тийм шүү дээ. Бүр яг өвөл бүр амар болчихсон байхгүй бүр. Надад зураг нэгдэж шүү дээ. Бүр яг ингээ баттай. Тэгээ тэр бүр амар шүү дээ. Би тэр үед бүр за ингээл сэжин тэгээ харин гайг болсон шүү дээ. Минийхс амар идэг гэсэн юм аа. Тэр чинь тэгэл яг насны дуусч ижил гайлгуулт юм бэл. Сориг багтай л үлдэхгүй байлаа. Та нар тийм insecurities гэж юмнууд яах вэ? Битгүүл амар insecure хүүхдүүд ер нь. Тийм. Тэгээд гол нь тэр яг insecurity-ийн гол нь яг тэрийг гаргаж ирж joke хийдэг байхгүй маань ууйхан. Тэр нь амар гоё joke л болоод байхгүй. Тэр нь яг зүгээр joke юусэн инехгүй. Яг тэгэж гаргаж ирж байгаануудын амар. Өөрөө joke хийчихэр хийгээ болчихдог шүү дээ. Жишээлбэл би ингээ намхан байлаа зав. Би баг насараа л ангийнхаа нэг юм уу доороос нэг хоёр тал зогцсон. Гэтэ тэр миний хідэж insecurity байгаагүй шин. Тэр өөр л юм байна. Тийм л хата тийм. Чам тиймэрхүү ямар хөө юм ах вэ? Insecurity юу? Чи одоо яг туулж байгаа болохоор бас хэлэхэд бас зэлсэн insecure л байгаа хта тий. Би барыг 8 дахь англи хүртэл ямар ч insecurity байгаагүй шин. Тэрнээс хойш ямар хөө юм гарчихсан. Тэгэл тэрнээс ш тэгэл яг гадаад айдалтаа л гарч. Багт би чамайг амар хөөрхөн бие мэйтэй гэж боддог шүү дээ. Мэдгүй. Тэгээд би бас 8 дахь ангид бүгд амьдэрдэг шүү дээ. Тэр үеийнхаа зураг мөргийг харангууд амар торон харагддаг байхгүй. Одоо бүр амар таргалцсан. Тэг чи өөрийнхөө биеийнхаа талаар ямар хөө бодолтой ах вэ? Тэр нэг бие ингээд 100% зөвшөөрсөн өсвөр насны хөлт байд юм уу? Байдаг байлгүй дээ бас. Гэхдээ амар гой биетийн хүртэл би ингээд тайлгүй байна мэн тэр гэж хэлдэг шнэ. Одоохондоо л ерөөсөө гадаад адилтаалын нэг амар 100% бол байх хүн байхгүй л. Тийм ээ тэрийг дандаа өнгөрсөн араас нь бол хэлдэг юм лээ. Би чамтай ярилцлага биш ярьцлагын өмнөх бичлэгтэй яг одоогийн Жингис 10 ил турах байсан гэж боддоо. Тийм. Би тамир дээр нөгөө нэг хүүхдүүдийг амар чин хийдэж штэ хэллээд. Тэр бүр амар тэнэг санагдаж надаа. Надаас ч тэнэг санагддаг. Бүр амар тэнэг заяа. Тэнгүүд ингээ хүүхдүүд нь ингээд гол нь тэрийг харах гад ингээ тойроо зогсоод байдаг хгүй. Тэг ингээд нэг нь ингээ бичиж аавна. Ямар тэнэг юм. Тэгээ тэрийг нэг хүүхдүүд хүснэгтийг харна. Тэнгүүд бүгднгийнх нь жин гарна. Ялангуяа за хүүгүүд анхаарахгүй байлгахад охтууд бол амар чухал шүү дээ. Тэгэл ингээд ямар тэнэг юм. Багш заа гар гэдэг тэнгүүд чинь тэгэл тэр харсан хүүхд нь 50 60 гэл амар урилж байгаа юм чинь. Тин тэгэл байгаа хүүхдүүд чинь ингээд хүүхдүүд ерөөсөө хэлэхгүй ч гэсэн яг ингээд нэг цаанаа нэг сонирн болж байгаа харагддаг шүү дээ. Тэгэл ингээл би харин өглөө хоол идэм маа гэж мэгэл цаг өөр гэмтэй. Надад л тэр амар тэнэг санагд. Би надад яг тийм дурсан ч яадаг. За би ингээд бүгд үзүүлсэн чинь би 51 гэдэг цаг 10 дугаар яг да. Чи яг миний уурцаад авах за би нэг өөрт нь ажил амар олон хэлцээ болохоор чи надад датгаа ярьж хахын гэсэн тэгсэн чинь пүүч 51 юм уу гэж за наваг бүр яг тэгэл тэгжтэйгээр санд. Тэг би одоо арч тэр ингээд зөв зүгээр юм нормал. Би уг нь л юм нэг юм бондордуу нэг тийм. Эсвэл нэг амар бас таргуухт биш байсан байгаа байхгүй юу. Сүртлээ надад бүр ингээд нэг амар
анги дотор суужаа заан шиг мэдрэмж төрүүлчихсэн байхгүй. Тэгэхээр тэр жин гэдэг бол амар энгийн сэдв мөрчлөө тэрийг бас нууцлалтай байх хэрэгтэй маань. Би нэг рeel болгож оруулнаа. Танаас сургуулийн өдөр постлоо гэж. Окей, яа, наач амар гоё good point байна. I like that. Тэгэхээр яг тэ буцаа эргээ харахад тэр insecurities байсан юм байна гэж би бол яг өөрийгөө аль заримдаа ингээд амар буцаж эргэж хардаг. Insecurity-гээ дарах гад өөр хүний insecurity рүү ингээд дайрдаг те. Миний яг тэр ингээд амар эмзэглээд байгаа юм руу ингээд дайрах юм бол би нөгөөд талынх нь бас амар хөрт галах гэж ингээд та нартаас тиймэрхүү юм стил байдаг л хта те. Тийм шүү дээ. Нөгөө сүрсэн базаг л явж шүү. Тийм. Жохон personal юм байдаг. Бас тэгж амар муухай. Би бас тэгж юу бас хүүхдийг тэгж silent treatment хийж за нэг баг бүлийч гэх юм уу тиймэрхүү ямар нэгэн байдлаар бол амар муухай үг зүг хэлж байгаагүй. Гэхдээ яг нэг ингээд харцгүй болж малч бас хүнийг яас юу байдалд оруулчихсан үе бас байгаа. Буцаа ботхоор юу муухай л идэм билээ. Тэгэхээр юу айл болох бити тийм хийж байгаарай за гэхгүй. Хүн чи юу ингээд тэгж мартчихна гэж боддоо штэ. Юу мартдаггүй юм лээ. Яг та нарын насны дээр хийсэн юм бол юусэн мартдаггүй юм лээ. За тэгж байгаа л дараа санахаа байчдаг гэх нэг бүр нэг 5 6 настай юм шиг боддог. Бодвол хүнд янз бүрийн юм хэлцэлээдэг. Эсвэл хүүхдээс штэ гэж боддог. Яг үндэ чам руу дайрсан ч гэсэн тэгэл аль болох өнгөрөхөг бодохгүй л хин хиндэ амар муухай мэдрэмж үлдээчдэг юм лээ. Окей. Гэт зөвлөнөөс тэ. За одоо та нар ингээд яаж хоорондоо ингээл юм love life яаж өрнөх вэ? Яаж би бинтгээ флирт хийх вэ? жил ахих тусам тэгэл өөр болоод байгаа. Өөр болоод ит. Тэг 6 дугаар ангид бол зүгээр л шаатлах байсан заяа. Шууд бичээ. Зүрхний зүрх мөрх явуулах нь энэ л амар гоё сах. Тэнгүү тэгэл 70 дугаар ангид ороод ирэх юм. Зүгээр л ингээл зүрх мөрх явуулаа л за. Сайхан амраа маамраа гэл. Тэнгүү 7 дугаар ангид ороод ирэнгүүт ингээд тэрвэрдэг болж байгаа байхгүй. Вау, тийм үү? Шууд физикл тооч. Зүгээр ингээд тэрвэрч мөрөөд ингээд зүгээр явж ах чинь үү? Гүйгөө ингээд одоо ингээд за баяртай ихт ингээд тэрвэрч мөрөөд тэр бол ингээд яваад эхэлж байгаа хгүй. Тэнгүү бүр смус ороод ирэнгүүт бүр ингээд баг ихийг ингээд өмсч мүсэл. Тэгэл хөтлөлцөөл. Яг ингээд зүгээр яг эхлэхтэй. Одоо ингээд чи ингээд нэг өөрийн хүүхдээ л ихэл ирэхгүй үсттэй. Эхлэхтэй юу бүр шууд уу. Одоо ингээд эсвэл чи ингээд чамайг нэг өөрийн хүүхд сонирхлаа гэхэд ч юм эсвэл та нарын хооронд одоо нэг тэгж шууд харьцах боломжгүй байлаа гэхэд яаж эхлэх юм. Зурган дээр сторинууд дээр нь лайк дарах ч юм фоллоу хийх ч юм уу тий. Фоллоу. Тэр нэг дагслаа махчлаа гэл тийм байх уу. Яг уу тэгэж ярина л. Яг уу тий сторийн лайк гин. Тэгэл сторийн лайк гинэ. Тий. Окей. Чи хүүхд таалагдаа өөрөө биччихсэн үү ер нь? Хүүхд таалагдаад өөрөө юу? Та нар гоё найзалдаг уу? Хүүхдээ ер нь найзалж байна уу гэсэн. Үгүй тэгж байсан л. Зөндөл тэгдэг л байсан л. Одоо тийх үү? Чи ер нь өөрөө эхэлчихсэн гэж юу? Өөрөө бар нэг 8 дугаар ангид бол бичтгэлсэн. Сайн уу? Хүрхийн тий. Тэгээ одоо л тэг сэтгэл залах уу? Амар их бүх сторийн дээр нь лайк дараад байвал тэгж ойлгох уу? Жохон флирт эхэлж чинь гэх. Тийм штэ. Ингээд тийм релүүд дээ штэ. Crush story дээр лайк дарчих уу гэсэн чинь ингээд нэг хормын балааштай гоо. Окей. Тийм. Тэр л амар том юм даа цацагдчих шүү дээ. Тийм. Тийм. Окей. Тэгэл яхаа буцаал тэгэл нэг таалгаж байгаа бол зүрхлээ сторийн дээр нь лайк тарих юм уу? Тэгэл байж байгаа story reply хийгээл гараад ирж шүү. Тэгэл та нар Yahoo Messenger-ын дээр ашиглаж үзсэн үү? No. Би бүр нэрээсээ Gmail дээр ашигласан ч гэсэн яг яаж mail бичгээ мэдэхгүй. Тэгэл амар хэцүү шүү. Mail бичгээ мэдэхгүй. Зүгээр нэг юм сайн уу гэж хэлэх хэрэгтэй ч юм уу? Тэр дүрмийг мэдэхгүй гэж юу? Тийм. Subject шиг тийм. Яг тэ тэр бол тэгэл ажлын талбар дээр л голдуу байгаа юм болохоос биш. Их амар. Харин тэр хүртэл л нэх гарахгүй. Тэр хүртэл л тасварч авахгүй гэх. Та нарын одоо яг юм гол платформ чи юу юм? Instagram, TikTok, зарим нь Messenger ашигладаг. Би бол Messenger, Facebook уу? Тийм. Messenger зүгээр ээж автаа гарцдаг гэж эхэлдэг бах тий. Тийм. Би бол яг Messenger амар ашигладаг байсан байхгүй. Яг тэгвэл нөгөө Messenger чи ингээд чат ирж штэ. Тэнгүүд ингээд iPhone дээр ингээд удаан дарангууд синтгүүгээр уншчихдаг байсан байхгүй. Тэгээ тэр надад амар амар санагдаад ашигладаг байж байгаа. Тэнгүүд би нөгөө акка ингээд сольдог байсан байхгүй. Тэнгүүд би акка сольж байгаа ээжийн надад юмнууд нэрэхгүй. Би ингээд нөгөө өөр хоёр аккаунттай нэг нь хамаатнуудаа зориулсан, нэг нь яг найзуудтайгаа хийдэг. Окей. Чиний одоо Instagram дээр миний тохиргоо юу юм? Hide story юм уу? Окей, би ч гэсэн чам hide хийсэн. That's fine. Яг уу чамаг явсны чинь дараа яг нээвэл нээхэл. Тийм л. Чи намайг нэх юм уу? Нээ. Би тэгтээ би Монгол тахта таны нээцлээд гэсэн шүү. Тэгтээ чи дандаа closest рүүгээ юм хийдэг үстэй. Тийм би ер нь нэрээс яг close рүү л амар их мэдэн шүү. Харин тийм. Тэгэхээр чи тэр hide бас гараад юм нэр байгаа. Яг хөө нэг хаяа. Чи ч миний сториг хармаар байдаг уу зүгээр? Үгүй шүү дээ. Хаа? Гүнийх амар тэр hide төрч гэлтэй.
тэгж хараад амар идэв шүү дээ. Сонирхдаг гэж юу? Тий. Окей. Хай дотор байж лээ. Та нэг сонирхолтой биш дээ. Оо. Таас юм аа. Яг хаяа за юу хийж байгаа л доо гэж боддог л. Окей. Тэгвэл хай дотор байж юм мэдээ өгч чинь. За тэгээд хөөрхөн хүүхдэд найзалж гин үү? Зүг найзлаарай гэсэн. Ээж амны үе эсвэл хамаатнууд эдрийг гэж хэлдэг. Найзлаач гэжтэй. Та нар одоо юу гэж ярих вэ? Үргэх гэдэг та нарын хувьд амар кринж өгөө эсвэл зүгээр өгөө? Ашигладаг. Үргэх бол зүгээр штэ зүгээр. Үргэх гэдгийг үргэхээр нь ойлгоно сте. Найзлах гэж ойлгохгүй сте. Тий. Юу зөв найзалж гин үү? Зөв үргэх шүү. Биш зөв найзал шүү. Гол нь гэл нэг тэгдээ. Ээж хүртэл надаа ингээ үргэж ангууд. Тэр найздаа гэдэг штэ. Юу? Наа үргэж хахад найдалж байгаа гэлөө. тий. Тэр найздаа тэгээрээ хэрэг гэж мэддэм үү те. Би хаяа хэлж тийм. Тэгээд ер нь за чамаа ингээд би ингээд нэг хүүхдээ өргөж чаа гэдгийг мэдлээ. Бид нар ер нь яавал зүгээр юм. Зүгээр л заа гэж. Зүгээр л орхичвол зүгээр юм уу? Тэнгүүд тэр яадгийн ингэдгийн тэгд юм уу ингэт юм уу ингэт юм уу гэж байгаа юм шиг байна. Аав ээжинд юу идэх юм тэгээд. Тэгвэл яг яаж нь ажилтдаг юм гэж хэлдэг. Яавал гэж гэдэг. Тийм. Гэхдээ бид нараас нэг тодорхой хэмжээнд анхаармаар байгаа шүү дээ. Тэрийг яг ямар хэмжээнд бариул зүгээр юм. Нэг амар тэгэл оройтч моройтод аахгүй л тэгэл нэг зөвл хичээл тараад ирж байгаа л яах ч шүү дээ тийм үстэй. Тэгээ ер нь бол зүгээр инглээ тэлээ гэдэг юм а нэг хоёр өгүүлбэрийг тайлгнахад бол би бол нэг амар деталь руу орохыг хүсдэг шүү дээ. Та нар өөрсдөө хитрхи ингэж байгаа болохоор чи ингэж санаа зовж амж одоо бол бүр ингэ би бол бүр тэрийг жоохон байснаа окей гэж бодож байгаа. Барыг очиод авч мавчдаг те гэр хөргүүлж мөргүүлдэг юм чинь яахгүй. Одоо чи ингэж том болж байгаа болохоор чинь бас ингэ тодорхой хэмжээнд анхаарал тавихгүй бол болохгүй шүү дээ. Тиймэрхүү үед яавал зүгээр юм. Тэр яавал зүгээр юм гэж миний бодлоор хэрвээ бидрийг зүгээр дугаа айлгамаар ах юм бол ингэсэн тэгсэн тэгэл хамт сая кино үзчихэд ирлээ ч гэдэг юм уу. Эсвэл нэгчлээ гэд хэлчих юм бол бид нар та нарыг ер нь амар шалгаагаад байхгүй. Уусаа not interested гэж би бодож байна. Тий хариулмаар юм баашсан сургууль дээр ингэсэн тэгсэн өндөр тийм болоо гэл тэгсэн өдөр чинь би бол тийм үг гэлтэй нэг юм ярьдгүй зүтэй. Тий тэгэхээр зүгээр байгаа гэж бодож байгаа санаа тавьж байгаа хэлбэр нь жоохон awkward болоод гэж магадгүй л гэж боддог шин. Тэгэл хэлж гинөө. Окей. Сошиал медиа гэж ярьснаас нөгөө за хамгийн эзэн тэнэг сошиал медиа дээр хийжсэн үйлдэл юу вэ? Чи нэг хэсэг нэг лайв хийгээд байсан дээ. Үгүй гэхдээ одоо хүртэл амар хөвгтөд лайв хийж шүү. Тийм. Би тэгтээ одоо бол ерөөсөө тэгснэ нэг инээдтэй нэг 5 6-хан viewerтэй тий. Тийштэй. Тэнгүүд ингээ хүн орж ирэхгүй заяа. Тэгээд нэг найз үзээд байна за. Тэгээд тэр комент хийдэг за гол нь. Тэгээд хүмүүс чинь зүгээр орчоод ямар тэнэг байгааг нь харж авах хэрэгтэй байхгүй юу юм. Би тэрээр ер нь ойлгодог болохоор би ерөөсөө лайв хийх болчихсон шин юмсэн. Номи бусаараа лайв майв ч үлээ тийм гарч ирдэг шин. Би нэг орсон гэдлүү тий. Тийм. Гүбүү дээр чи би бараг сүүлийн 2 жил бараг лайв хийгээгүй за. Би бараг сүүлийн 1 жил ч гэсэн пост хийгээгүй. Тийм. Би яг нэрээсээ амар айж юм гэхгүй. Юу. Тийхээс би чиний нэг Instagram аккаунтыг устгахчихсан дээ. Тэгтээ буцаагаад сэрээгээд авсан баха тий. Гүү. Тэр чинь тэгээд явцсан шүү дээ. Тэр чинь бүр амар followers байсан шүү. 800 байсан шүү дээ. Тэгсэний хачаач юм уу дагж магцсан. Би бүр айсан шүү дээ. Тийм. Тэгсэн үү ханах орно мэддэггүй. Чи бас яг тэр үед нэг бүр яг бүр утсандаас айр гүн тонцсон юм. Тийм. Мэдгүй. Тэгээд би одоо л зөвөр л шинэ аккаунт нийцээ тэрийг өрөөл явж байгаа шүү дээ. Айж амжаа. За ганцаараа хичээлд явдаг. Тэгтээ бүр ингээд амар бичиж мичээд. Тэгээс амар урч үрсэн үү. Гү тэгэл марцсан шүү дээ. Тэгтээ мэдгүй яг тэр үед бол яг ямар арга хэмжээ байгаа вэ? Би бол ингээд хүний аккаунт утгах чинь хэрэг амар би ингээд өөрөө амар токсик санагдаж байгаа байхгүй юу? Би өөрөө өсвөр насндаа тэгүүл мэргүүл идэг гэсэн мэт таараа штэ. Тэгтээ ингээд яаж хамгаалах учраа олохгүй гэх юм уу? Амар сонсон гарууд ингээд request дотор нь ингээд орч марцсан ч юм уу тий. Тэгэл ингээд амар олон аав ээж нарыг харангуут ч гэсэн ингээд шууд яг л адилхан юмнууд хийгээд байгаа байхгүй. Тэгтээ ер нь бол буруу гэж мэдэж байгаа. Тэгтээ өөр ямар арга байна гэдэг нь бас амар сонирхолтой. Тэгэхээр та нар өөртөө бас жоохон юмнуудаа ярьдаг байвал. Тэгтээ ингээд бүх юмаа ярьдаг найзаас амар ядаргаатай тий. Ээж авд очиж бүх юм ярьдаг тийм найзууд гэж байна. Бүх юм ярьчдаг. Маа найзууд тэгдэг бах. Маа найз за өөрийгөө баргаж байгаа таа. Ингээд юм ярангуут амар сайн хөөхт заяа. Очоо бүх юм ярьцдаг за. Тэр нь надаа ингээд найзлахад амар хэцүү байдаг гэж хэлээ. Манай ээж ингэн манай ээж тэгнэ. Манай ээж тэгчүүл яах юм гэл. Бид ч ингээ хүүхдүүд амар гомь идэх амар хүсэлтэй байгаа сте тэнгүүд манай ээж гомь идэж болохгүй гэсэн. Тэгээд зүгээр хаатаг аваад идээд онгот. Таны ээж чам харахгүй штэ. Харин яг заримдаа ингээ нэг сахилгуутмаар үе байгаа штэ тий. Яг байнга штэ.
За окей бүр амар гэмт хэрэг мэрэг ч юм эсвэл нэг аюултай үйл явдалсан бол яг нэг тиймэрхүү гимгүү хоргоо юм ингээ хоргооч байхтай за гомь идэх юм шүү. Тэр нэг тиймэрхүү л тэнгүүд бүгдийг очиж хэлцдэг. Тэнгүүд тэдний ээж нь манай ээжд хэлэх. За тэгтээ тийм тохиол гарч байгааг хаа. Тэгтээ тэр үед айгу ядаргаатай санагддаг байж билээ. Тэгэхээр та нарт бас тийм байдаг л та. Чамд гоё асуулт авахгүй мó. Аа. Танаас яг хідэн хүнтэй үргэлжчихсэн. Танийх хүнтэй үргэлжээгүй юу? Нэг хүнтэй өрөөгчд бидээ золоотой 19 мөстэй нийлсэн юм чинь өмнө нэг ганц хоёр л нэг хүүхдийн л. Хизээ сүү тавьсан. Битэрүү. Тий. Бүр 25 маа хүрчиж бэр гос. Биш яг хизээ сүү тавьсан. Сүү 50 гэж юу гэсэн үг? Мэдгүй engagement. Тийм бүр тэр амар сүлттэй. Бараг 23 4 5. Тийм. Тийм. Би тэр санаа. Чам ухаарах жил 7-9 гэдэгтэй чи яар нэгттэй. Тэгтээ нэрсээ. Тийм л юм. Тэгэл битэр чин чам 2 3 дахь нийлсэн гэхэр чин тэгэхээр. А тийм үү? Тийм. Тэгэл чи Bro, you're so loyal. I know. Үнтэй чамд олон хүргэн ахын цар харуулахгүй шүү би. Сэлэрдэх. Сэлэрдэх. Чи тэр ахтай байсан бол гэж боддгоо гэсэн чинь ахтай шүү гэдэгт шүү дээ. Тэгсэн чинь нээсээ яг тэгэл. Тэгээд заримдаа хоёр чи яг хоёр ах トゥ би нэг бэрдүүтэй байгаа юм шиг байдаг шүү дээ. Чи яг миний бэрд байсан бол хадам ээжт маань их олон юм очиж ярина та. Тэгээ тийм биш л байгаас тий. Тийм бит. Тийм биш юм уу яриач чах тий. Танаа үеийнх нь амар тийм айдл майдл гэвэл юм ахаа бүнэр амар шүтж мэддэг. Тандлагдууч юм. Амар их л хата тий. Бүр амар их штэ. Мэдгүй. Яг гэхдээ одоо Blackpink бол ерөөсөө модноос гарцсан л та. Тэтгэр хамтгч өгс юм хийхээр тарчаад тий. Тэгтээ яг нэг мэдгүй миний бодлоор л ямар хөө Taylor Swift байсан юм байна. ямар сони энэ чи одоо миний үе юм биш юм уу? Мэдгүй. Чандар хаяа балер хөшөө гатлаад хаяа. Би энэ чандар хөшин санагдах уу? Юу вэ? Та 30 настай гэл чамд юу нэр хөшин байна. Аа. Taylor. За тийм баха. Өгөө тийм нэг K-pop айдлууд л байгаа гэдэг шүү дээ. Одоо ер нь BTS нэрийн Big Bang гэдэг сонс Big Bang гэдэг үү? Bro, no. Наачин бараг хамгийн ихний генерашн юм шүү K-pop байна. Тэгээ мэдгүй биш ах шүү бараг. Би үсээ хизээч K-pop сонсож байгааг болохоор бүх үед. Тийм. За арайч BTS мэс байх болсон баха. Тэр чи одоо бараг хөгшөнд орж BTS ч. Тийм тэр чинь би 10 жил тах сонсдог шүү дээ. BTS үү? За арай тийм үү. Тэгээ тэгвэл мэдгүй юу лээ? Наа мэдгүй би K-pop сайн мэдгүй юм. Ямар юм лээ? Seraphim ч л нэг тийм юм байна. Тийм. За зүгээр тэгвэл юм баруун марууных юм гэвэл баруун гэвэл Билли Айлиш мэлсэн. Тийм. Билли Айлиш амар. Тэгээ би ч гэсэн амар сонсдог шин. Дуунууд нь гоё. Би ч гэсэн та нарт бүр ингээд та нэг мэдгүй байх гэсэн амар айдл хэлтэй. Юу бидний амар сонсдог уу? Сонсдог ч юм уу дагдаг кинож ч юм уу селебрити. Зендая Зааш ашигладаг ч мэдлэг байдаг хараач. Гэхдээ л хэлж байна. Чи бас арай дарамжилж байгаа шүү. Юу лээ? Лио хэлт нэлөө. За би гаддаг юм л. Амар TikTok Charlie D'Amelio мэдгүй. Charlie D'Amelio. Ачаа TikTok-ийн хамгийн их даах штэ ч л. Нөгөө карантинаар амар хайп авцгаах. Бүний бүжиглэл. Бүжиглэл мөж төвчдөг штэ. Яа одоо үзэнгүүд амар кринж. Тэг би бас бүжиглж лээсэн. Тэг би ашгүй тэрийг бүгдийг нь устгацсан л та. Гэтэ яхаа. Тэрүүнийхээ амны хариултыг авч тэгээ сошиал медиа дээр хийж хамгийн тэнэг юм чи юу гэнэ? Мэдгүй. Анх TikTok нэгээл анх Facebook нэгээл амар тэнэг байсан. Би тэгээ чи нэг сторийн хэрэгт орж ирсэнтэй. За тэрийг яриад явах тий. Тэгвэл тэр амар тэнэг байсан. Айгу тэр бараг миний хувьд бол нэг амар тэнэгтэй орохгүй за. Oh my god тэрнээс амар юм юм уу? Тэр амар крин санагдаад идэхгүй. Зураг мургоо таарангууд. Тэсний амар юу лээ. Бэр үерхэж үзээр санагдаа. Зүгээр үерхмээр санагдаад. Үерхэх хүн байдаг гэсэн үү? Монгол хүн байдаг. Тэсэн чи тэр ингээ групп байдаггүй юу? Ямар лээ. 11 настай охид 11 настай хүүгүүч л бараг нэг тийм нэртэй групп байдаг гэсэн дээ. Тэгээ би тэнд байдаг гэсэхгүй. Тэс чинь тэнд ингээд ингээд хосоо олох группний чинь гэдэг байхгүй. Ингээд би мэдгүй группт яаж чат хийчихсийг мэдгүй. Тэгээ би амар таблик бичнээс. Тэгээ би Safari дээр ордог гэсэн байхгүй бүр iPad-аар. Тэнгүүд нь би яахаа мэдгүй. Тэгээ зүгээр ингээд нөгөө news feed биш өөрийнхөө одоо what's in your mind гэж гарч ирдэ штэ. Тэр нэр хосоо олох групп нэг чинь орох юм байна гэж. Чи бицээ юм. Тий. Тэгээ осноо гэсэн. Үгүй. Хин чи комент өгөө.
Ганцаар. Тэгтээ наа чи ер нь аль бүр новын норм л таа. Миний наатхандаа чинь төстэй нөгөө нэг чат гэж явдагсан шүү дээ. Чи тэр юу жоохон бах чинь тийм байдаг гэсэн үү? Зурагтан дээр ингээ нэг дуу яваа доо чатгүй гэдэг гэсэн шүү дээ. 10 би яд тэр хэдтэйсэн мөлөө 13 таг яарлал байна. Тиймэрхүү бол бичиж харьцаж үзчихсэн. Тэнгүүд баахан чат орж ирдэг заяа. Тийм үү? Тийм баахан нэмэнд орж ирчмээр. Гэтэ амьдралдаа нэгэнтэй ч уулзч үзээг. Зарим нь манай анги охтод мохтод бүр тэгснэ хамт энтэнтэй уулзч муулзаад кино минь үзэж мэдээлдэгс. Би бол тэр хүртэл явахаас л айдаг гэсэн. Гэтэ ямарч тэгэж иччихсэн. Тэгэхээр наа чи яхаа тэрнтэй л төстэй үлдэл юм шиг байгаа юм чаас. Гэтэ болгоомжтой ах хэрэгтэй шүү аа. Нэрт би чамд хэлдэг штеп хүн амтэн руу за нүцгэн зураг тиймэрхүү юм явуулж насныхаа мартах юуг хийвэ гэлтэй. Тэрнээс олж амар хүүхдэд амиа орлож морилдог штеп. Та нарт дунд тиймэрхүү зураг мурга алдсан байх уу? Байх штеп. Тэр дээл амар тар штеп. Харин тийм. Хичээд амар дуртай ингээ бүх хүүхдүүд хайж амч. Нөөдрийн чинь зураг тарсан гэхийн чамд байна. Өө тэнд байгаа юм шиг байлээ штеп. Та нар бол ингээ амар хөнгөлөөж аа нөгөө чи ингээ зүгээр чиний нэгдсэн зүр ингээ таасруулах бүгд үтцэн гэдэг та. Аимшигтэй байдтэй. Манай сургууль дээр бүр амар тийж нэг манай доотлын үеийн хүүхдийн зураг гараад за бүр манай доотлын үеийн хүүхд. Тэгээ бүр сургуулаараа мэдчихсэн шүү дээ. Тэгээ тэрэн заяа өөрөө тэрэндээ нэг тийм дуртай юм шиг байна. Окей, яг наа чи ер нь сонгодог жишээ. Гэхдээ ихэнх тохиолдолд бол ер нь л амар сэтгэл зүйн ямралд орох уу. Тэгэл тэр хэдийлэхгүй янз бүрийн асуудалд орох уу, янз бүрийн муу зуршлаар орох юм. Ер нь л амар аюултай. Тэгэхээр яа тэгэл хүний юм тарцсан гэхэр үзье гэдэг нугасаа хүний сонирхол татж байгаа л зүйл шүү дээ. Одоо тий. Манай үеийн хүн таарсан байл би ч гэсэн үзмээр л шүү дээ. Гэхдээ тэрийг бол тийм үйлдэл хийж битээ гаргаарай би чанад ихдэг тий. Чи тийм хийж авах үстэй. Үгүй. Тэгээд ер нь бол ингээл яг амар сайн найзтай ч байсан, амар өргөчөөс хүнтэйс ч байсан. Ерөнхийдөө тэр хүн чинь тарахгүй ч болон тэр хүн чинь уцаа алдчих бас болох байхгүй тий. Тэгэхээр тиймэрхүү өршөлтлөөс ер нь битээ яаж байгаа гэж үнээр бодож шүү. Тал нийлж юм. Тиймэрхүү юм хийхгүй байхыг хичээгээрэй зөө. Бүгд хийжсэн ч гэсэн. Чи ер нь англи гайгүйс нүтэй энэ сурахад. Юу? Энд дөө зүгээр гайгүйс нү тий. Чи гэхдээ 6 хүртлээ улсын сургууль сураад англич бас нэг сайн байгаагүй шүү дээ. Бараг бид өөрийг явах хүртэл нэг сайн байгаагүй тий. Би амар ойлгодог шүү дээ. Англи хэлгүй байнгут амар тийм. Амар тийм. Ер нь бол яг англи хэлгүй байх юм бол за зүгээр нэг нийгмийн статус шах болцсон уу? Тий. Гэтэ одоо бол миний анзаарж байгаагаар бол бидний үед хэлэх юм бол тодорхой нэг ангид нэг 5 хүүхэн ч юм амарлаг англи хэлтэй ч юм уу за нэг нь бүр онгоо одоо гадаад мад байсан ч юм уу тийм ер нь үлдсэн мас нь бол тэгэл яг боловсролынхаа системийн цэлэсэн шахуу тэгэл нөгөө төбигээ жилэлг үздэг тиймэрхүү байсан. Одоо болохоор ингээд нөгөө контентныхаа ачаар та нар ингээд бүгдээрээ англид олчихж байгаа байхгүй юу? Эсвэргээрээ би бол ингээд монгол хэлтэй болчих юм бол амар том давуу талтай болно гэж боддог. Ингээд та нарын бичиж байгаа юм харахад бүр ингээд толгой хаан цадмаар байдаг шин. Амар зүг бичгийн дүрмийн алдаа малтаатай. Тэгээд айгу буруу broken монгол хэлтэй гэх юм уу. Яг англи хэл чи одоо ингээд зүр хөсөөсөөгүй та нарын толгоор орчих. Бүх контент англиар гарч байгаа учраас тийм болчихж байгаа байхгүй. Тэгэхээр та нар бүр тийм амар англиар хоорондоо ярьж мартгүй сте. Үгүй. Тэгсэн яг хөө тэгээд англи хэлтэй нэг амар бүр яг тийм ойлгодог хөлтүүд бол хав шүү дээ. Тэгээд ер нь нийтлэг зүгээр юм general англи хэл сайтай л болсон гэж хэлж байгаа юм тийм. Үгүй. Тэгсэн зарим нь бүр таг байдаг байхгүй юу? Манай үе гэхэд бол яг зарим нь бүр таг байхгүй юм. Тэгээд зарим нь бүр амар сайн. Угаасаа зарим нь угаасаа native. Тэгэл тэн мэндэ өссөн. Тэгээд зарим нь бол бүр зүгээр амар дүр мөрм амар сайн чийж хэлсэн юм. Ямар сайн сурцсан гэсэн үг юм шүү дээ. Тийм. Өөрөө хичээл сурсан. Тийм скол амар угаасаа сант мант тийм угаасаа хувийн сургуулиудаас зэрснүүд нь. Тэгээ масараа ерөөхдөө сайжирчж байгаа болохоор эсрэгээрээ одоо бүр юм захын сургуулиудын хүүхдүүд одоо нийтмэтээс хол болонгот улам ингээд боловсролын ялгаа нь бүр амар их болчихж байгаа юм санагдав. Өөр сонирхолтой байна уу биднээс самараа. Өөр сонирхол. Эсвэл ягаад тэгээд идэв сандарч гэдэг юм уу? Нэг хүмүүс нэг амар ирэхгүй хаа. Тийм. Юусэн. Хойлоо хүмүүс хэрэгтэй мэрэг шүү дээ. Ингээд кинод штэ. Бүр хэний ч ингээд бүр ингээд ойлгохгүй. Ингээд нэг эн тэнд нэг хитэн клүү тавьцаа. Тим кино дуртай юу? Скол зүгээр ингээд яг үзснээ ойлгодог кино дуртай. Ингээд харснаа ингээд ингээд амар хүнийг юм бодуулах гэж хийсэн кинонууд идэв штэ. Амар ард нь ингээд бүх юмын тайллыг өгчөөг эсвэл хүн болго өөрийнхөө ойлгоод дуустдаг ч юм уу тий. Тэр чинь ингээд айгу сайн кино байгаа байхгүй юу? Зарим нь ингээд бүх хүнийг яг ижилхэн харуулах гээд
ингээд төгсгөлийн тайлын хийцэн кино тэр ч гэсэн гоё заяа. Айл айлын дуртай. Гэхдээ юу ч бодоогүй хийцэн амар их дээр үе одоо жишээл Монгол кинонд гэдэг штеп. Тэр мөнгө олохгоо хийцэн ч юм уу. Тийм юм тэгснэ ингээд ойлгох болоогүй байна мэн гэдэг. Ингээд тэр бодох юм өгөөчгүй, ойлгомжч байхгүй, тайлалж байхгүй, гойч хийгээгүй, гойч графикч байхгүй, өнгө дүрч байхгүй. Тийм ингээд үзэгчд болоогүй байна мэн гингүүд надад бол амар тэнэсэн. Тийм бол үзэх дургу. Тэрнээс ч зүгээр ингээд заримдаа ингээд киног үздэг шүү дээ. Яг төгсгөл нь юу байсан бол гэлтэнгүүд ending explained гэх ингээд бага видеонууд эдэж шүү дээ. Тиймэрхүү юмнаас харж магадгүй. Надад л үзэнгүүд амар ядаргаатай санагдаад байдаг шүү дээ. Би зүгээр яг за яг өөрөөр ойлгох чи таа. Тэнгүүд ингээд үдээд ангуу зөндөө амар олон кинонууд гарч ирээд. Тийм. Тэгээд ингээд заримдаас амарлаг кинонууд нь болохоор ингээд өөрөөр насан дээр үзэнгүүт өөрөөр мэдрэмж төрүүлдэг тиймэрхүү кинонуудаас амар гоё. Тийм дуртай. Тэр жоохон да үзэл ийм л киносэн байна гэж бодсон юм харамжлаа. Хүй шал өөр юм ярьжсэн байж тийм кино ч гэж боддог. Тэгж бодогдуулдаг кино. Наснасаа шал өөр юм анзаардаг тиймэрхүү кино. Friends хүртэл тийм заяа. Хамгийн их зүгээр нэг найзууд юм хөнгөн амьдрал биш үү гэж үзчихсэн заяа. Чи жишээлдэж үзчихсэн үү эсвэл амар дип бодчихсон уу? Гүү энэ зүгээр л яг хад монголоор үзчихсэн. Яа би бас UBS-аар үзчихсэн байхгүй юу. Тэснэ бүр тэрийг нэг season згээ шуваадаг үү те 90 хэддгээр анги 100 хэддгээр анги гэж гаргадаг те. Тэгэд анх үзчихэл ямар дөнгөө Phoebe Mib-ийг харчаал те ямар тэнэг дөрвэ гэж бодоол цаа эргүү юм аа хайшаа юм бараг тийж боддог гэсэн чинь одоо л Phoebe бол миний хувьд бол ингээд амар зүв амьдэрдэг юм шиг заяа. Тэнгүүт Ross жишээлбэл ингээд амар toxic хүн байна гэж бас сүүлдээ амар харсан ч үгүй юм уу за. Их мэтчлийн ингээд нэг юм тиймэрхүү байдлаар бол кинонууд их үзэх дуртай. Гойсолт. За тэгээд одоо явлаа да. Очил хамгийн түрүүнд юу идмээр вэ? Яг юм идмээр байна. Нэг Монголоос юм идэ гэж очихгүй шүү дээ бро. Юу ч юм бэ Монгол руу юм л идэх гэж очиж. Юу идэх гэж очих юм бэ? Толгойч идэлтэй. Заваараад байгаа чи. Сүүл хайраад гоё. Oh my god no. Гоё илэхтэй шаарч идэхгүй юм. No. Хойлонгийнх нь бодлоор амар ижлэхэн талууд юу вэ? Житэрээ. Ижлэхэн байдаг юм уу? Нэр байдаг юм уу бро? Хүүе бро. Ижлэхэн талуу. Ойл амар тийм юу юм бол салан бал юм болов. Бид хоёр амар замбраагүй тий. Манай ээж бүр амар тийм замбраатай. Тийм манай ээж бүр яг Моника бид хоёр хойлоо хийндээ тий. Бүр жоо юм уу? Бүр ээжлээс цаашаа тий. Жоо бүр ихтер бүр үнэхээр заа. Манай ээж бүр ингээд цүнхэн дотор ингээд бүх юм таслахаан тий. Энд ингээд нүдний ширхэг ингээд бүгднээр ингээд нэртэй тий. Таслахаа алган нь баг ингээд юм ангилж мангилдаг тий нөгөө нэг хавцсан хавцыг бүр амар ангилж мангилдаг тий. Бид хоёр бол үнэхээр хоёулаа яагаад тийм ээжээс ийм заваа юм бэ гэж үргэлж бинийхээ шүүгийг харах болгонд ярьдаг. Тэгээд багаас нэг инг тэг гээд ангууд бүр хөвгт зөрөөд идэм шүү. Би асаалаа ивэлт тийм л ахах ингээд ээж аваа угаас ингээд нэг юм байг сосоор гал ингээд юм чихрүү орохоо болчихдээ штэ. Та нарын хувьд яг ингээд үн цэнтэй үгийн сонсдог хүн юм бэ? Тэгэл найзууд гэж юу? Найзуудалыг сонсохгүй штэ. Өөрөөсөө найзуудаас юм асууна. Тэрнээс би яг дөр ингээд санал бодлыг асууна. Би юу галзуу юм уу эсвэл юм гэж нэг тэгж бодно. Тэрнээс надаа өгж байгаа мэдээлэл дээр нь бол өөрөөсөө тэгж хүлээж авдаг шүү дээ. Тэгэхээр бүр яг нэг хүн хэлэл тэр ингээд амар ордог тиймэрхүү хүн байхгүй юу? Одоо дагдаг ч юм уу эсвэл бүр таньдаг. Гэхдээ тэр хамаатны үеэл мэлж идэм үү? Тэр үгээр нь миний үгээр нь орох уу ч юм уу? Тэгээ хаяа л ор шүү дээ. Ордог байсан бол би ингээс байхгүй. Нэрнээсээ мэдгүй нэг подкаст дээр үзэл. Хаяа нэг гайгүй мэрэнгутнаас тийм юм уу гэ. Яа тэгэл та бүх л үе тийм юм да тэгэл аль болох цалхаач гомсон гэж боддог ч гэсэн тэгэл хэлээлээ юм та. Чи тэгэл ивэл тас өглөөл тээ. Ямаа цэвэрлээч гэл нөгөөтг юм. Тоохгүй л хэвээр. Чадахгүй гэж. Ядраад энэ дөө гэдэг. Би цэвэрлсэн шүү дээ. Чамд юм томчууд хийхээр амар кринжилтэй үйлдэлүүд байдаг уу? Нэг юм. Хойлоо л нэг 16 жилийн зөрөө шүү дээ. Тэнгүүд яг нэг юм vibe нийлэх гээд нэг хэлдэг өгнөс байдаг шүү дээ. Нөгөө яг үеийнхэн юм биш ах чинь. Тий. Угаасаа үеийнхэн юм биш л яг ямар зорилттой хэлдэг мэдгүй л ал. Яг ингээд хийнгүүд угаасаа нэг өөр улсын хэлээр ярьж байгаа юм шиг байдаг байхгүй. Тийм. Нөгөө хитрхийг ингээл залуухан болох гэж харагдах ч юм эсвэл би одоо танаа үеийнхний хувцсыг өмсөх ч юм уу тий. Ёо гэж байна. Чи юу байна? Нэг тэгж мэгэнгүүд надаа. Та нар хоорондоо тэгж ярьд юм уу?
Гүү. Зүгээр нэг тэгж ярьдгүй ах чи яг тийм гэдэг яг нэг юм яг толгоонд юм амар зинзээ майндтай гэдгийг харуулах гээд байгаа ч юм шиг үү. Тэгээ зарим одоо энэ инфлюенсер өдрүүд ч гэсэн амар тийм бараг 50% гарцаа одоо ийм нэг одоо инфлюенсер ингээл жүжигчтэй штэ. Тэгвэл тэд нар яг зүгээр байгаараа байхгүй. Тэгвэл одоо нэг TikTok-д ингэж ороод амар хандлт авах гээд амар хутлаа бүжиглж мэлчгэлэнгүй ерөөсөө байхгүй. Тэр нөгөө нэг Моника Courtney Cox гэдэг. Тэр яг амар TikTok руу ингэж орж ирэн амар бүжиглээд тэгээ амар хейт аваад гарсан байхгүй. Ингээ бүжиглээд тэнгууд яг нөгөө чантар шиг бүжиглээд байгаа байхгүй. Гадныхны тэр хүртлээд тийм ер нь нандаад ч гэсэн байдаг. Эсвэргээрээ бас ингээд үеийнхэн хитрхи хөгшөмжийг ажиллахаар чамд танаа үеийнхэн тэгдэг үү? Одоо жишээлбэл ингээд манай найзууд сайхан найз минь гэж ярихаар би бүр яг одоо л нэг амар хөгшин болоог болохоор зүгээр за joke хийж юм даа л гэж аав ш. Тэрнээс биш. Тийм гэхдээ зүгээр амар тэгж юм амар найзгүй. Тийм баг хүмүүстэй чаталдаг. Хүнтэй чатлахаар угаасаа нэг ойлгомжтой байхгүй ингээд хүмүүс чинь ингээд чатласаар агаад ингээд нэг чат бичдэг юм нэг ингээд суудсан байдаг штэ. Нэг амар товчлооч ч юм уу. Нэг ингээд нэг за энэ амар чаталдаг хүн байна гэдэг мэддэж штэ. Тэнгүү зарим ингээд яг чаталдаггүй яг хүмүүстэй чат одоо үеийнхаа штэ. Тэнгүүд сайн уу юу хийж байна да гэдэг найз гэж байна. Тэнгүүд яа зүгээр нэг хөдөөний чим шиг мэдрэмж авах юм байна тий. Окей. Тийм. Гэтэ яг тэр хөх зүгээр л байгаа л тийм үү. Байгаа л тийм гэхдээ зүгээр л одоо ээж аваа өгнөлөмжөөр л айгу сайн хөхтэй байх гэдэг шүү дээ барыг. Тий. Kind of тий уцмсан нэг тонтоог гэсэн юу лээ. Оо хог гэж мэдчихэнгүүт. Зүгээр л хараал хэлээч тийм ядраад тийм би тий. Гэдэг. Чал яг тий яг насны л юм байна. Надад ч гэсэн байсан л. Окей. Чад ингээ зүгээр юм хүүхэд насны зүгээр л ингээл за юм рандом дорсомж байдаг хүн гинт орж ирдэг нэг хамаарлаа. Гинт орж ирээд байдаг. Зүгээр л энэ жонгод тэгчихсэн шүү дээ гэл. Би нэгсэн ингээ нэг түүцнээс бов авч идчихсэн амар санаатай тийм нэгсэн. Тэр шиг тиймэрхүү дорсомж байдаг. Битгүй одоо нэг ингээд аав ээж хоёр жишээлбэл ингээд юм шкафын дотор ингээд амар хамттан дөрвөж мөрөгцөн байдаг байсан ч юм уу. Ингээд нэг зүгээр гинт ийсэн нэр тэгдэгс гэдэг орж ирдэг тиймэрхүү юм. Зөндөө орж ирдэг. Тэгээ би бүгднийг яг ингээд ойрхон байгаа л та тийм. Харин тэгээд одоо бүгдээрээ ингээд бүр амар өнгө мөнгөтэйг ингээд яг хоцорцсон нэг нэр та. Одоо над миний байгаа юм байна уу? Юу гэж хэлж байна? Би танд хэлжсэн шүү дээ санаж байна уу? Би ингээд аавтай нөгөө өрөөнд ингээд том өрөөнд ингээд зургууд ээжсэн байхгүй. Тэнгүүд та байхгүйсэн байхгүй. Тэгээ би бүх өрөөнийг ирлээ ундаацсан. Bijсэн чи би ингээд зургуудын гэсэн чи авгүй яв өрөөндөө ор гэдсэн байхгүй. Тэгэхээр үгүй би үзэл та гэж хэлсэн чи анаа чи ирцэн анаатайгаа яв гэх тэнгис байхгүй. Анаа ирээгүй шүү дээ гэсэн чи ирцэн чи очоо үзсэн чи ирсэн гэдэг. Үгүй та Монголд исэн байхгүй. За. Та яхан мэдгүй нэг юмд л явцсан байсан баг. Тэгсэн чи нэрээсээ байж тий. Та яаж орж ирсэн гэдэг суухгүй бийсэн чи балконоор ороод ирсэн гэсэн. Хөө гэдэг би нэрсээ тэр амар итгэжсэн шүү дээ. Тэгээ нэг одоо нэг эвэлийн яаж мэдсэн гэдэг тэгдэж тэр шиг юм байсан юм шиг байгаа. Чи нэг анх золоог яаж харсан гэдэг лээ. Би ингээ хаалга онгоогоол ингээ машин дээр хаалга ингээ онгоогоол хэлсэн чи мэдгүй би яг хэний машин гэдгийг санахгүй таксижсэн баха. Тэгсэн чи ингээ яг агаа явжсэн байхгүй. Тэгээ би яг тэр үед яг агааг нэг амар сайн танихгүй. Ингээ нэг жоохон хүчин ингээ нэг ичдэн штэ. Дөнгөд ингээ надтай амар ингээ яриадсан байхгүй. Нэмөө гэдэг онгод. Тэний ингэж л ажилласан би амар санд. Тийм. Тэгэл бүрэг санаг. За тэгэл нэг юмрхүүл хөрөн гоё ярьсан ш баярлаа. Чус хөрх ярьдаг болсон биш үү? Би ярьдаг шүү. Чамд гоё асуулт ингээ болцсон уу? За. Yes. Чи тэг юу буцаад их сургууль Монголда сурах гэж бодож байна уу? Нааша ирээ гэж бодож байна. Монголд сурах байгаа. Тэг ямар орон сурмаар байна тэгвэл. USA л амар гоё санагдав. Америк явж үү? Чи боломж гарвал зүгээр тийшээ нэг зүгээр очиод үзсэн юм. Харин тэнгууд нэг хүмүүс очиж үзээг болохоор гойсон гэж. Харин тийм л байгаа гэж боддог. Австралид бол ирэх сонголт авсан. Яг харцсан юм чинь те. Окей. Тэгээ 2 жилийн дараа явах гэж харцгаая. Окей. Ингэсгээ дуусах уу? Тэгээд анидуудад зөндөө баярлаа. Баадуу юм. Амар хөөрхөж жүрн би чамд таас амар хөөрхөн гэж боддог ш. Нөх юм. Хэрэггүй юм хүмүүс стресстэй гэдэг. Надаас амар өөр нэр ингэсээ битээр хэлж байгаа. Надаас өөр юм амар их гэхдээ бас амар давуу талж байгаа, сул талж байгаа те ер нь нэг их юм баргийн юм нэг амар тэгж сэтгэл санаа харамдах ч юм уу тэгж амар хүн дээр хүлээж аваад дтггүй би бол ингээд тэр хүн яг над руу ширүү харч юм арч гэж бодож мэддэг бол магадгүй нэг тиймэрхэн тоохгүй. Ингээл юм хүм загинсан ч гэсэн их би
Би бол ингээд нэг загнуулж магнуулахаар бол нэг хэсэгтээ ингээд ээж авчихсан гэсэн гэж дуугаар орж морож ирсэн юм ярьж марч чаддгүй. Юм аадуу яг ингээд загнаал дуусан гот өөдөөс нэг рил барьсан. Энийг хартай байна гэл мангарч юм шиг. Тэгэл нэг тиймэрхүү хөөхөн нэг тийм амар хөнгөн ер нь бол амар орчин үеийн сэтгэл зүйтэй хүмүүсээс амар хаврахгүй тэгэхээр бити тэрийг алдаарай. Ялтай ёо. Прогш. Амар хөөхөн хүүхдэд амар хайртай. Та нар дүүтэг ахаа харах юм бол манай дүү бүр амар хөөхөн. Дүүтэг ахаараа үнэхээр хөөхөн. Тэгээд үнэ сэтгэлээс амар дүүнэр ингээд амар хайрладаг. Ер нь хүүхдийг амар хайрладаг. Яг би төрхөөс өмнө ч гэсэн ингээд айлын хүүхдүүдийг очиод янз бүрээр илтвлээл хувцалж бодож модалдаг гэсэн тийм нэг тийм төрөлхийн амар хүүхдтэй хайртай амар хөөхөн. Тийм болохоор ингээд хоёр дахь удаага дүүг хаачаар аврагдлаа. Чи одоо дүүнэрээ санах уу? Санаа шít. Хөөхөн яа мэрс. Гэвч яг явахаар болсныхан дараа бүр амар хямраадсан ч одоо алхаар гайгүй болсон. Чи эвэлийг сан энэ хоёрыг санна гэж жоох ямарч байна уу? Яа, тэгтээ амар шүнээр гоосон ч гэсэн магадгүй орж ирж мэрэл дүүмүг аваад анадаа жоох унтчих гэл. Тэрнийх нь ачаар би бол ингээд одоо 3 сар хүрэх гэж байгаа мөртлөө. Өтөжгүүд авчиж байгаа хгүй. Тэгээ сая ингээд ханаад мэнэ төрөлдөхэд ингээд дүүмүнэргээ хараад бүх юмудаа зөксөдөл ивэл хөргөж өгч авч магаал. Тиймэрхүү тал дээр би бол чамайг үнэхээр амар сайн дүү сайн охин гэж боддог шүү. Яг ивэл дээр ч гэсэндээ хэдэн настай хатамд гэх нэг настай тий байхад нам нэмэрч эхэлсэн шүү дээ. Тэгэл ажил мэжлээрээ тохор дүүгээ очиод авчна. Амар их юмнуудын нэг чинь хоол мал юм бэлдээд өгчин. Ер нь амар тэгээ төрчөөд ээжийг авах уу дүүг авах уу гэхэд бол би бол ерөөсө бодох юмгүй шүү дүүгээ сонгосон хаа. Тэгэхээр love you so much. Баграл явуулаарай. Нэрхсэн бид хийж чадуулж байгаа хөө. Яа юу вэ? Тэр бүр Samsung-ийн фильтр асаачдах би юм балируулсан сууж. Тэг 2 жилийн өмнө яар би тэр бичлэгийг ингээд оруулсан. 2 жилийн өмнө ярьчихтай амар гой хүмүүстэй ус мөсөн сормортой. Би нэг амар тэнэг шар. За тэгээд битэртэй хамт байсан баярлалаа. Ямар нэгэн комент үлдгээр тэ манай дүүгийн талаар битээ сүргэн битээ бичээрэй. Энэ бол өсвөр насны хөгч юу аа. Тэгэхээр ерөөдөө гоё. Ер нь бол нэр амар хүнд таалагдах галч гэх юм уу те. Мэдээж бас ингээл шүлтэргүү ч юм уу тийм ярих юмнууд байна штэ өсвөр насны. Тэгэхээр би бол тэр алганыг аль болох ер нь ээж аауд ч гэсэн те accept хийгээд хүлээж авдаг байхасаа гэж боддог. Тэгэхээр янз бүрийн юм жаач хийгээгүй те. Маанд 16 те. Ер нь бол чиний дахиад нэг уулзахад бас чиний бодол нэлээд өөрчлөгдсөн. Би нэг тэнэг ногоон замттай суужсэн үг гэл ярих бах та. Тэр шиг тодорхойцсон дараа бодол санаа манай юмнууд амар өөрчлөгдөх бах. Гэхдээ ерөөхдөө бид нэр өөртөө эдгээр ерөөсөө том байж үзээгүй. Бид нэр өөртөө өсвөр насны хүмүүс бас байж үзсэн шүү дээ. Тэр насны тийм учраас сүргийн бити бичээрэй. Тэгээд энэ хүртэл үзсэн баярлаа. Bye bye. Time to say goodbye. Our day was great, now it's time to go home. It's getting late, we've laughed and played under the sun. Good